Тэгэхээр жинхэнэ Монгол давхар зогслосон нэгэн газар байдгийг ерөөхдөө дамдамаа сонссон юм. Ингээ бүгдээрээ тэр газар зорцгоо. Яран яран буян дээр чин бух. Явда гивэл би чин яна. Танай колондо айлгийн үнэр хамар царгаа. Хэрэв та бүхэн Facebook дээрээ сарсан бол энэ газрыг ерөөхдөө харсан баг. Тэгээ хаан болгонд л ийм жуулчны баазад байгаал та. Гэтэ энэ их тийм сонирхолтой хөтөлбөр өнтертэй. Их сони юм байлээ. За хүмүүс ирж байгаа шиг. Оо сүрхий энэ их бол олж ирдэг юм байна. За мэ цагаано. Сайн байна уу? Сайн байна. Сайн явж байна сайн. Би хатас явж байгаа. Би 27 дахь суудлаас явж байгаа. Энэ газрыг хариуцсан хүн байна уу? Бага. Тэр үнэ дотчихдгөө би асах гэсэн. Яаж ч ганган юм дээр танарч. Би жуулчин биш биш зүгээр хорглож яваа юм тийм байна маа. Тий. Тий. Асад цэрэг сумын төврөө. Өчтөр өчтөр жоохон бороороо дүнг цацсан юм шиг байна тий. Зорн утгаар бас жоо хөдөөгөө жоо гандуулах шиг байна шүү. Сайн байна уу? Сайхан зосч гин үү? Сайхан зосч гин. Сайхан зосч гин. За юу вэ? Яран дээр тасагдсан юм аа. За. Тий, тэгээд яхаа зүгээр хөсөө зүгээр шууд хэлчихье. Ер нь танах зорж ирсэн. За. Тий, яхаа энд нэг дор Монгол ахыг ерхийдөө бүрдүүлсэн ийм газар нэг байж юм хасын. Тэр дотор ерхийдөө жуулчны үйлрэл маань хэлчихье. Гэтэ онцгой жуулчны үйлрэл шүү дээ зөвний дэлгэр цаг чинь. Тэгээд энд бас Монгол ахыг ерхийдөө нэг дор сарж болох ийм газар гэж ерхийдөө ойлгосон. Тэгээд зарж ирээд танаа тань хэзээ зарж ирсэн. За за чи доо. Гэтэ жуулчин бол ерөөсөө биш. Гэтэ жуулчин бас нэг талаараа бас ерөнхийдөө хоног хааж яваалаг юм шүү дээ. Тийм биз дээ. Жуулчин юм болов гэсэн чинь камер баймтай. Жуулчд ирчихэд юу болох вэ? Жуулчдаас ялаагүй камер байм. Жуулчин болгон чинь энэ дээр камерт явж идэлж шүү дээ. Тийм. Харин тийм байна. За зөөр шинж танжил байна л даа. Аа за. Тийм. А ер нь ойлгочлаа. Аа тэгээд ихэдээ сайхан Монгол ах хөтөл бид нар чинь нэг дор ер нь Монгол ах хөтөл танилцах товор шүү дээ. Хэцүү. Хөтөл бид нар чинь тэгээд нэг удаа хараа та. Жохон нарны гаргууд ингээд төдөгдөөд ингээд бүр ингээд ахуугаас олдсон юм дий. Тийм. Тэгээд бид нар танаа энэ бааз гэх үү те. Жуулчны бааз гэх үү энэ газар чинь хоноо сайхан Монгол ах хуга. Ах одоо хоныг зарж ирсэн. Санаас харав. Фейсбүүкээс харсан. Аа за за. Харин сайн нэг фейсбүүкээр юм явуулаад хүмүүс хараад ах шиг байна. Аа тийм үү. Тийм. За за. Манах чи яхав. Монгол хүн орж олно шүү дээ те. Энэ хамаагүй гадаад хүн зориулсан юм уу? Гү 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 хамаагүй. За ор ор одоо орно шүү дээ одоо. Аа. Хэлсэн ядар юм бэ? Инхэ гэдэг. Инхэ. Инхватар. Инхэ. Инхэ л гэдэг юм да. За. Мэднэ юм шүү дээ. Ер нь бол зурсах тахтай байна уу? Өө сайхан зурсаж байна. Одоо сая бороо мороо ороод нэг хэсэг гандаад их таарах юм байсан. Сая хэд өнгийн өмнө бороо орлоо сайхан болж байна. Тий. Одоо айтайхан болж байна. Сайлах тогтоод. Зун л болох нь. Тэгэл байж байна. Монголыг зорсон зуулчдын хөдөлгөөн хэрэг байна. За, дажгүй дажгүй ер нь дажгүй байна шүү. Жилээс жилд л хүмүүсийн ирэх юм нэмэгдээд тах шиг байна. Манай орн руу ч бас. Манах руу орох уу да. Одоо айлд ирсэн юм чинь. Манай дор цай цуугаа да, тийм ээ. За тийм. Тэхүү. Тэгээ тэгээ тэгээ. За тийм. Зуулчд байгаа юу ер нь? Зуулчд яг одоо гурвал зуулчингүй байна. Тийм. Маргааш өглөө гол ажил эхлэнэ. Та хэд болно өглөө ирсэн бол бол. Үгүй хонох болохоор ч болохгүй тийм ээ. Тий, одоо. Гол манад ирсэн юм чинь манай гол үйл ажиллагааг харсан дээр байлгүй л гэж бодчих шүү дээ. Бид нар бол яах вэ тий? А болно болно. За тий, Монгол ах хөтөлгөө. Тий. За орго. За Монгол намаад Монгол намаад гэх тий. Монгол намаад гэх. За. А гэрн энэ дэ цуг байдаг юм уу тий? Өөрөө чинь гэр. Тий. Энд чэнэ бид нар байдгийг амьдрд тий. Одоо зундаа. Хавар тэгээд нэг 3 сарын сүүлэр ирээл 11 сар хүртэл энд дэ амьдрал ажиллал байж тий. Дараагийн дугаар танад. Танад. Ерөөсөө танад. Юу гэж газар нутгаар юу гэж нэрлэх вэ? Энд чинь Төв аймгийн Аргалан цумын. Аргалан цаа. Тэгээ 2 дугаар баг. Ардлаан гэдэг нэртэй газар. Ардлаан. Ардлаан. Аа манай энэ артлих шир хайрх ингээд бас ийм хайрхны үрд бид нар үйл ажиллагаа явуулж байна. Аа зөө зөө. За, ингээд хөөхдөө сайхан байна да. Оо тийм бид нар ингээл ажиллаа л амьдрал өчт. Зураг авч шүү. За, орцгоё. За. За, таахлаа даа. За. За. Чингэт. Заавал
хаач гал бол хаач гал гэж мэднэ. Мишоктой явж. За. Цай цөм мө юу байна манаха? Гинтийн юм чинь хилж байгаа дэрдэг юм уу? Гөө яах жуулч юм чинь тэгээд. Жуулчд яг гинт захаалаг махаалаг өгд ирдэг байлгүй. Би ч одоо монгол хүн монгол хүн зэрж иж байгаа болохоор яг. Хонцын жуулч юм. Ер нь хонцын жуулч л гэж ойлгох л хэл. Өө тэг яг зочин зуд зочин шүү дээ бид нар ч юм бол. Монголд нь нөө гадаад нь нөө хин нөө те. Зочин зуд зочин тийм ээ. Тараа нэг юу гэрмэр кампийн тарифар мөнгө төлж чадахгүй гэдгээр л хоны гэж гоогаад байгаа шүү дээ. Ирээсээ. Өө мэдхгүй. Тэрийг одоо би мэдхгүй шүү дээ. Мэдх хүмүүс байгаа шүү дээ. Тэрийг мэдхгүй л бодраа гэсэн чинь. А мөнгө мэдхгүй байхгүй. Мөнгө мэдхгүй юу? За. Я болгоо хаа. Болгоо хаа. За ашиг ашиг. Тариф мөрөөр мөнгө төргийн л төлж чадахгүй бах таа л гэж. Монгол ахуй махууны хэсэг хэсэг ингээ тэр фэйсбүүкээс харгалдаг тийм юм байлээ. Их тийм багтмаар сайхан санагдсан. Ер нь бол. Тэр зэрэг одоо ялгаагүй л дээ. Манад ирж байгаатай бид нар чи энд ингээд нэг бас нэг 20 дүн ажиллаж амьдраад байж байгаа. Тэгэл ялгаа байхгүй л одоо ажиллаад юмаа хийгээл энд малчин айл амьдраад бид нар одоо жуулчтай зориулсан юмаа хийгээл ингээл байж байгаа учраас ялгаа байхгүй л гэж ойлгож шүү дээ. Тэ? Тэ. За зүгдэж харах юм ихтэй юм байна. Одоо ингээ урагшаа онгоо сайхан булагтай, модтай бас тажгүй. Тэ. Одоо энэ манай нэг хустай байна шүү дээ. Байгалийн зохицуулт газар. Тахивай үржүүлдэг газар шүү дээ. Тэрний өрнө хот талынхын үргэлжлэл төгсгөл нь манай энд ирж байгаа. Тэ ийм шиг ингээд ан амт нь бас сайтай. Нилээ яваад ирэхээр хустай нөгөө буг тахих маяг ингээд сайхан юмнууд байдаг. Тэгээ яг аялал жуулчлалын салбарт бол манай энэ чиглэлчин бол бас нөгөө байгалийн зохицуулт газар ан амтын үржүүлдэг тэр гэдгээрээ. Тэгээ манайх бас дээр нэг юм Монгол ахгүй үзүүлбэр үзүүлдэг. Одоо үзүүлбэр гэх юм уу одоо яг л айл амьдрал ингээл Монгол ахгүйгаа үзүүлж байгаа. Ингээ хоршоод бид нэр байж идэг. Ийм л улсууд байна. За за за. За тэгвэл цаагаан уучаад хэр газар ирснийх дөрөв хананд нь цуугаад явах гарах нь нэлээ сонирн бай надад бол. Тэгээ. За. Өхөн. Аа за. Сайн байна уу алдар юм бай тэнийх. Баярхгүй. Баярхгүй. Аа за алтан дөрөв гэдэг. За ингээ хөөхдөө хэдэн хөөхдөө энэ танах. Дөрөв хөгтэй. Дөрөв хөгтэй. За за за. Салгагаар цаахан ба штт. Та юу хийдгийг? Оо, одоохондоо декреттэй гэртэл сувчна. За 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 за. Энэ гол ажил хийнэ бас. Тийм тий. Тэгээд ээж ажил гэдэг чамгийн хүнд ажил штт. Ерөөс өндөлөхгүй ажил шүү дээ. За за дөрөв хөгтэй. За чашаа явъя. За тэгэл эндээ амьдр чинь эндээ болохоор нөгөө манах нэг хитэн юу яадгий. Жуулчт мод үзүүлдэг нэг мал ахвь юмнууд байдгийн. За. Тэд нар маань ингээд өвөл эндээ бас нөгөө бэлчээрт явжгаад буцаагаад авчираад өвөл хавар нэг 2 сар 3 сар аюуд авчираад эндээ бас тижээж барьж нөгөө зум болохоор ч нөгөө хавар ч мал турхаа байж тээ. Тэрнээс хэргийлээ тий өнгөссөн зас чинь ч тэмээ сарлаг адуу мадуу гэж нохоо мохоо тэгээ юу л байдгийг нэг монгол айл юм тий. Аха. Тэднийг эндээ бас тижээж мэж байна. Одоо тижээлийнх нь үлдгдэл хийнэ гэж байна. За. Энд миний ажлын өрөө байгаа. Ажлын өрөөдөл орвол арай сонирн болоо гэж бодсон. За тий. Зог зурд юм уу? Тий, би өөрөө нэг юу яати. Зураач угна. Тий. За. Миний ажил тий. Гол ажил одоо гол үндсэн мэрэгжлэх юм уу тий? Аа. Зураач хүн байгаа нэ. Тэгээд эндээ бас цаг зав гараад ингэвэл зурга зурна. Аа. Тий. Угна бол миний гол ажил л да. Юу хизээс одоо ийм жуулчдын одоо энэ одоо шууд их бизнес. Бизнес руу ирэхэд орсон юм. За, одоо бид нар чинь энэ үйл ажиллагаа эхлээд энэ жил 8 дахь жилийн ажиллаж байгаа. Тэгээд яг уу бас өмнө янз бүрийн юм хийж байгаа л да эн чинь нөгөө хэдий зураач гэлээ гэсэн бас эн чинь өөр өөр ажил хийгээл төрслөх төгссөн. Төрслөрийн дээд сургууль төгссөн. Тэгээд тэрнээс хойш зөндөл юм хийж хаад сүүлийн 8 жилийн ажилтаа нацалдж байна. Аа мэдээч бол хамгийн гол цаг зав бол зурга зурх юмдаа зарцуулдаг. Тэгтээ тэрний хажуугаар одоо энэ ажлыг хийж байгаа. Тий. Тэгээд яг мэдээж ямар ажил хийх бол нөгөө ингүүл одоо ашиг орлого гэхээсээ илүү мэдээж утга учиртай байх хэрэгтэй л гэж боддог л доо. Тэгээ жишээлбэл яг миний мэрэгжилтэй ойрхон ч байсан юм уу ингээд баг оюутан байх юм өрөдөл юм да. Нэг юм хий, юм хүнд үзүүлдэг юм хий. Бидний зураач нарын мэрэгжил бол ингүүл ингэж хүнд ингэж харагдана. Ингүүл ингэж хүний сэтгэл хөдлөл тэ гэдэг юм нэг бас нэг жоохон мэрэгжлийн онцлог байсан юм уу да гэж боддгий. Утга учир талаас л харсан гэх үү дээ. Мэдээж нэг хөгжүүлэх хэрэгтэй. Аа бизнес талаас нь харах хэрэгтэй тийм. Ерөнхийдөө миний хийж байгаа зүйл бол ерөнхийдөө нөгөө
ийм хатгаа дээр зурх биш. Яг бодиттой зураад байна гэж би өөрийгөө боддог хөөхгүй. Тэр юу гэдэг нь уран бүтээлээ хийгээд байна л гэж өөрийгөө одоо юу гэдэг шүү дээ. Тэгээд ихэд бас ингэ нэг татлаад нэг жоочтойс маяга бэлгэлчин. Зураад зурмаа бэлгэлчин. Тэгээд заримдаа нөгөө юу яа тээ. Би ч нэг тэр болон зураач гэж хэлж боломж байхгүй шүү дээ. Тэг яг нөгөө энэ гайдууд нөгөө орчуулагч нар ирнэ шүү дээ. Танд хүмүүс юм олон тахирцсан хүмүүс бол ирсэн жоолчтой ингээд энд хэрэг надтай тааралдах юм бол өө энэ одоо эзэн нь шүү дээ ч юм уу. Энэ зураач шүү дээ гингүүд. Ялангуяа Европод бол зураач гингүүд шууд нүдэн сэргээл явчихдаг байхгүй. Хүү тийм үү али яасан юм ингээл те. Хийсэн юм ч байна уу гэл нэхэл те. Тэг надаас нэг тийм олон юм байхгүй учраас нэг үзүүлээд ажиж чадахгүй. Тэг зарим нэгснийн нь бол өрөөндөө оруулж ирээд зур хөргөө үзүүлнэ те. Тэгэхээр бүр тэднэр нь үнэхээр дуртай. Ялангуяа бол манай Монголд ирж байгаа гадны хүмүүсийг бол бидний дүрслэх урлаг мэдээж одоо соёл урлагаа үзүүлж байгаа тий дуу хөгж юм одоо бүжиг юм аа үзүүлж байгаа музейгээ үзүүлж байгаа ялангуяа орчин үеийн одоо зураг зурж байгаа зураач нарыг бол энэ уран бүтээлчдийн зургийг бол үзүүлэх нь одоо нэх илбэг биш бах гэж хараад байгаа. Тэгэхээр тэдэнд бол маш их сонирхолтой. Ялангуяа Европ хүмүүс бол миний ойлгож байгаагаар зураач л гээд хэлчих юм бол уран бүтээлч гээд хэлчих юм бол ер нь тэгэл нүдэн сэргээд л яат юм биш үү? Юм үсгийг их тий. Ая анд минь чи хаалгын минь тогшооч. Энэ жишээлбэл энд байгаа юмнууд гэл бүгд миний хийсэн юм биш л дээ. Энэ одоо зургууд ингээ байж байна. Эднэр бол миний хийсэн юм. Жишээ нь би бол өөрө юунд дуртай гэхээр ийм нөгөө ардын уран бүтээлч нар гэдэг шүү дээ. Зүгээр энгийн мэрэгжлийн биш хүмүүс байдаг шүү дээ. Өөрсдөө хоббигоор юм хийдэг те. Хөдөө мөдөө байдаг те. Тим хүмүүсийн юмд би өөрө их дуртай. Жишээлбэл энэ бол одоо юу гэдэг юм. Юу ах яг мэрэгжлийн уран бүтээлч баримлц сэлбэрч бүтээлч шахгүй. Тэгвэл зүгээр одоо нэг юм энэ бол жишээ Сэлэн аймгийн нэг хүн зүгээр годомжинд зарж яхад нь би ингээд юм ин авч исэн. Өөр нэг хийсэн юм уу? Тэгээ энэ бол үнэхээр энэ тэр одоо юу гэдэг тэр байглаасаа өгөгдсөн хүний мэдрэмжээр хийгдсэн учраас маш сонирхолтой санагддаг байхгүй. Тэгээ би жоохон одоо цоглуул зүгээр ингээд нэг юм модны үндэс олж аваал те ингээл бүхийн засуулч гэж яах шиг те. Энд бас аягүй зэн дээр яд ингэ хүн дэж шиг байна. Бүх баримтж байгаа хоёр хүн гэдэг аахгүй. Өөрөө лөө. Тэр хүн нь өөрөө тайлбарлалтаа болоо. Тий. За. Тэгээ уран бүтээл урлаг бол тэртээ тэргүүл яг нөгөө хүний дотроос гардаг юм учраас тэр нь мэрэгжлийн байна уу, мэрэгжлийн биш байна уу надад бол сонирм биш санагдат. Одоо тэр ханд байгаа тэр бол надад үнэхээр таалагддаг байхгүй. Эмэгтэй хүн гээд орон дээрээ хагас өндийцэн те. Хүүгээ ингээд бас ингээд өгцөн байж байгаа аахгүй. Энэ бол эн царай мөрөө хизэж хүүхэд ихэрэг байгаа шүү дээ. Тэгээ мань гашр бол ингэж л бодсон тэр хүн ингэж л бодсон л байгаа байхгүй энийг хийсэн. Тэ? Ингэж мэдэрсэн л байгаа байхгүй тэ. Тэгээ энийг уулаас олж аваад хийгээл тэ. Айгүй сонирм байхгүй. Энэ бол одоо ингэж юу яаж байхгүй. Зүгээр үнсээр ингэж яг доороос нарахад үнэхээр яг ингэж агаарт ингэж л хөдөлдөг үст дээ. Шуу. А түүнээс энийг ингэж шууд эхнээс нь ингэж зүгээр сийлээд хийх юм бол яг энэ амьд хөдөлгөөн гарахгүй байхгүй. Яг энэ амт хөдөлгөө. Энэ шууны энэ далавчны энэ хөдөлгөө нь те сүүлний хөдөлгөө энэ юу хэрэгсэн байгаа. Энэ зүгээр үндсээр хийцэн дээр жоохон засцсан. Гэхдээ энэ үнэхээр мэдэрсэн байгаа байхгүй. Амар мэдэрсэн. Тэгэхээр одоо юу гэдэг вэ? Заавал мэрэгжлийн байхтай болно ш те. Ийм гоё ийм хүмүүс одоо зөндөө байна. Гайхалтай хүмүүс те. Бид нэр одоо хажуугаар нь гарахтаа бол анзаарахгүй ш тэр өнийг те. Ийм бай. Тэгээ энэ чинь ингээд жишээлбэл Скватрын талбай дээр ингээд тавьсан байсан хүмүүс тоохгүй л байгаа байхгүй. Хинч тоохгүй те. Яг очиод үзэхэд үнхээр гайхалтай юм байна. Яг гэхдээ бас энийг бас ингээд мэдрээд авна гэдэг нь өөрөө бас мэдрэмж байгаа л да бас. Тий яг л нэг нөгөө номын дуугийн сонссон болохоор бас нэг хараалах шиг баа. Гэхдээ гайхалтай. Энэ бол үнхээр амттай. Одоо энэ нэг юм нилээ юм одоо юу шуу байгаа даа байхгүй. Бахим шуу те. Аа. Энэ нэтер толгой тэгээ даалуучны хөдөлгөөн энэ жин мас цаас бол үнхээр гоё аа байхгүй. Яг хуу энэ хөдөлгөөний эхнээс нь сийлэн гэх юм бол наадах чинь ийм амт юм гарахгүй. Аа тийм энэ жаваа. Ахаа хүн дөө шүү. Тий. Та нар ч өөрсдөө урлагийн хүмүүс тэгэл мэдэрч байгаа шүү дээ. Тэм үү? Одоо урлагийн та нар яаж удасан урлагийн гэж арай хань часаа шиг гэдэг одоо байлгүй. Үнэхээр өөр юм байна нэрээ. За хүн дотор мэдээж одоо урлан гэж шүү дээ. Тэгвэл бол урлан гэн. Тий урлан урлаа. Яг л зураг зурхад зориулж л. Ахаа. Байга. Хэвэл одоо нэг одоо зураач юм чинь чинь ажил төрөлөөс хажуугаар нь уран бүтээлээ хийж л байгаа бах. Яг зүгээр замид одоо нэг за яг төрөө минь ирсэн юм чинь нэг тэр уран бүтээлч хүмүүс нэг ийм уран бүтээлэрэг үзүүлэх нэг харуулх зураг юу вэ?
захаас нь яг ингээд харуул л та тий. Энэ өмнө хийжсэн сүлийн үед бас нэг суртэм ирэхгүй байгаа. Тий. Энэ хамгийн цаатлын зураг болохоор бүр 98 он гэж 20 жилийн өмнө хийжсэн зураг байна. Дөнгөж оюутан хийжсэн. Энэ бас яг би өөрөө жоохон тоод юм. Яг миний нөгөө өөр юм гэсэн нэг арга барилыг олсон зураг гэх юм уу. Уран бүтээлч юм бол нэг өөрийн арга барил ч юм уу, өөрийн гэсэн нөгөө нэг юм концепц авах хэрэгтэй шүү дээ, тий. Өнгө аяст тий. Өөрийн хашгирдаг юм байх хэрэгтэй. Өөрийн гэсэн байх хэрэгтэй шүү дээ. Түн одоо юу гэдэг юм, морийг морьшиг, хүний хүн шиг зурх гэдэг бол л та бас тийм сонирхолтой биш. Тийм бах. Бүхэл төрлийн уран бүтээл адилхан шүү дээ. Дуучин ч байсан, өөрийн гэсэн одоо зүгээр л жоохон сонсголт хүмүүс мэддэг тий. Байдаг үстэй. Тэрэн шиг уран бүтээлч болгон өөрийн гэсэн одоо юм олно гэдэг бол надад хэцүү санагдаж тий. Тэгээ олохгүй ч одоо дуустдаг хүн байна шүү дээ. Тий. Тэгэхээр би одоо энэ зургандаа яагаад тэгэхээр жоохон хайртай байд. Яагаад гэвэл оюутан болоод төгссөд байжгаад нэг иймэрхүү арга барьлаа. Өөрийнхөө одоо ертөнцөх юм одоо хүн нэг өөрийгөө олно гэдэг шүү дээ. Заавал уран бүтээлч гэхгүй хувийн ч гэсэн нөгөө өөрийгөө олох хэрэгтэй шүү дээ. Тийм үү? За би чинь ийм хүн шүү, амьдрал ийм шүү ч юм уу. Ингиж ингиж байвал гоё шүү ч гэдэг юм уу те сайхан шүү. Тэгсэн одоо яг уран бүтээлч байгаа хүнд олсон зураг хүмүүс энэ миний уран бүтээлийг хараад те эндээс ямар нэг юм олж хараад хүн болгоо миний хараагүй ч гэсэн заримдаа харж итгэл юм бэл. Тэ энэ бол мэдээж нэг жоохон юу тийм дээ нэг шүүмжлэлт гэх юм уу нэг тийм одоо бид нар нөгөө дэлхийн хүмүүс шүү дээ. Дэлхийн хүмүүс тэгээд одоо энэ дэлхийгээ хайрлах талаасаа ч гэдэг юм уу те. Тиймэрхүү л агуулгатай хүнээ жоохон шуналж байдаг те. Шунал тэгэл одоо замбраагүй байдал тий тэр одоо дүрсүүдрэл илэрхийлэх хэрэгжээсэ энэ бас л ерөнхийн нөгөө ажиллагаа юм уу дүрсүүд юм аа энэ хоёр адилхан бод тийм байна тий бас ерөнхийн агуулгын ч гэсэн төстэй тэгээ ерөн ингээд ярил ингээд ерөнхийдөө л нэг тиймэрхүүл талаас нь л хийчихсэн тий зург яг энэ нь бол юм энэ тийм гэж хэлсэн шүү дээ тий зөв тарин тий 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 за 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 тиймэрхүүл за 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 Тийм лээ. Тийм байна. Аа. За гарах уу? За гарай. За гарай. За чи. Өөл юм болчихсон байна. Уяатай багс дэ бүгд. Уяатай уяатай. Хүн урддаг юм гайгүй. Энд ч одоо Монгол банкар банкар байгаа юу? Энэ болохоор энэ зүүн талын нохоонод. Аха. Одоо манайхан бол тайгал гэж хэлээд байгаа. Тайгал. Тий, тайг нохоол гэдэг. Аха. Одоо энэ ч одоо ямар чанартай ямар онцлогтой нохоноо байх оо энд. За энэ бол мэдээж нэг юу? Малч хотны хотонд эргэлт юм байлээ. А тэрнээс гадна хамгийн чухал нь энэ манай зүүдлийн хүн чинь юунд ханд эргэлт юм. Үнэх ярас чон ус барьдагч. За за за. Тэгээ би бас нэг жоохон нохоод дурладаг тий. Гэхдээ тэгэл одоо зүүл рүү жоохон халуурал Монгол Монгол гэ Монголч юм болохоор л дурладаг л ч тий. Тэ энэ болохоор Монгол нохоо. Нөө банхар тэр хамгийн цаатай бол банхар байна тий. Тий наадлын эднэр нь бол тайгууд тий. Тэгээд нэг хаая бас уралдуулж ярих санаатай. Бас нэг ам ам тавьчих санаатай л. За за за. Тий. Ирэх дараагийн дээр тавьчаа үү. За нэг сайн үзээг байгаа. Үзээг байгаа. Тий зүгээр жижиг анд бол үнэх ярсан тавьж үтсэн асуудалгүй барьт юм байна. Зэрмэр бас барьт юм байна. Тай юм байна тий. Уралдуул. Аюу хордо. Банхарыг бодвол хамаагүй хордо тий. Харвас юм. Тийм байх. Нарийнхын торонхоо өстэй нь тийм байх. Энэ хань баг. Тэрхүү дэ гадныхын тул яг одоо юу гэдэг ингээ харахад бол зүгээр юм нохоо шүү дээ тий. Одоо ингээд давуу чанарын одоо ийм эрмгийн дайчин чанарын яриад өгөөд ингээ аман тавьдаг юм тэгэхээр яг сонирхолтой санагддаг байх та тий. Сонирхол. Ерөнхийдөө бид нар чинь тэгээд үзүүлэх юм Монгол юм аа л үзүүлнэ шүү дээ. Тэд чинь Монгол юм аа л үзэх гэж хэлж байгаа шүү дээ. Монгол юм аа л сонирхол. Шалан тавчарга хоёулын сонирм шин шүү дээ. Тийм. Одоо нохоо сонирхдаг хүмүүс бол өөрсдийн уугал нохтол гэж үздэг байх шүү дээ. Монгол банхры чинь тий. Тэгээ энэ тайг нохоо. Бид нэрийг бол тэгж л үздэг байгаа. Тэгээд яг хав нэгжин гэдэг нэг хөдөлгөөнд сорох чинь хоёр хосоор нь хөдөлт юм билэ. Тэгээд тусдаа юм одоо бүр уламжилж ирсэн хөдөлгөөтэй тий. Хөдөлгөө нь одоо бүр бид нар чинь мөнгөөр танагдсан бид нар одоо морины хазарыг танагддаг шиг тий. Энэ хөдөлгөө юм аа мөнгөөр танагддаг ийм юмнууд бас байна. Тэр болгон чинь тэгээ морьтой хөтлөөд ингээд давхад явхад бол жуулчд үнэхээр сонирхолтой харагд. Бас бид нар тэгж үзүүлнэ л дээ бас заримд. Энд чинь ингээд юу яадаг юм? Жуулчд байрлуулдаг юм. Аа. Энэ урдлын хит нь болохоор дотроо 0 мойлгүй зүгээр энгийн гэрүүд. Аа. Нэг манаач нийтээ нэг 40 гаруй гэртээ. Тэг яг гэр мөрөнд тухтай бас.
хүн амтай оногод гал түлж өгч болно, шалнаас нь халаагаад өччих болно тий. За одоо чи зүгээр нэг шавар гэр бол биш юм байна шүү дээ тий. Зүгээр яг л нэг үнд Монгол гэр тий. Иш орчих уу? Иш орж үзэх үү? За тий. За гэр сонирх тий. Тий. Жооч хүн, хотын хүн. Хотын, хотын банд. Хотын хүн гэр сонирх. Аба. Оо за за за. Гэхдээ ер нь тий гадных ирэхээр яг юм ийм гэрийг илүү сонирхож гин нөө эсвэл мэдээж тэд чинь бас үйлчлэгээ бас авахыг хүсэн шүү дээ тав тухтай тухайг илүүд үзэн. Тэгэхээр одоо юу гэдэг ариун цэрийн өрөөтэй дотроо дөөштэй гэрийг сонирхож гин нөө одоо 90 зүгээр энэ их илүү сайхан байна гэж үзэж гин нөө. Гэхдээ яг мэдээж одоо юу гэдгийг зочдод хонох боломж зөндөл биш тэ манай тий. Ялангуяа гаднаас ирсэн хүмүүс бол Монгол гэр гээл эхнээсээ л бидний чинь ганц бас нэг ярьдаг юм шүү дээ. Тийм. Онцлог зүйл. Тэгэхээр Монгол гэр тонох дуртай. Яг нь жуулчдынхаа нөгөө юу сонголтоос л болно. Тав тухайж байгаа хүн байх юм бол 0 руу гарч орохгүй одоо юу нада дотоо 0 дүүштэй юм дормоор байна ч гэдэм үү те. Сонголтоос л бол. Одоо ихтэй жилэх тусам жуулчдын ирэхэд шаардлага. Нөгөө төлөөсөө баг уулын яам болгоно л одоо юм жуулчны бааз байгаа. Олон туристийн компаниуд ч байгаа баг. Тэгэхээр одоо юу нь тэр шаардлага тэгээ нөгөө төлөөсөө та нарыг үйлчлэгээ бас сайжруулах шаардлага гарч байгаа. Жуулчд ерөөсөө яг нэг төрөнд монголчуудаас жуулчд яг юу гэсэн юм бэ? Манайхан бол бас нэг өрөөсгөл ойлголт л яваадах шиг байт юм. Монгол гоё гэл те. Үгүй шүү дээ бүхэл орон гоё шүү. Тийм ээ. Тэр орон болгонд л өөр өөр ингэсэн соёл байгаа, өөр өөр ингэсэн шал өөр гэсэн зогоо шүү. Байгаль байгаа, хонгоцтой байгаль байгаа. Бүхэл юм ба тий. Тэнд бол тэдний соёлууд бол өөр өөр учраас тэрийг харж мэдрэх гэж ирдэг бах. Тэгэхээр Монголд ирэхэд бол монголын соёлыг л үзэх бах те. Одоо юу гэдгийг гэртэ байдаг гэр гэдэг нь ямар байдیں۔ Манай гэр бол үнэхээр тухтай шүү дээ. Монгол гэр бол. Цаанаал нэг ороод ирэхэд бид нэр сурцсан ч болоод тэр юм уу. Тэгтээ ер нь л бол тухтай шүү дээ. А мэдгүй хүн бол нэг майхан шиг ч юм шиг те. Тийм үстэ. Тэгтээ жинхэндээ дотор нь орж ирээд ингээ нэг хон жинжүүд явахд бол сонирм байхгүй. Үнэхээр сонирхолтой. Тэгээд тухаалдуулахгүй. Сүүлийн үед бол мэдээж ихэл сайжирж байгаа. Ер нь таарах нь л байсан л та одоо тэгээд ялгаа байхгүй бид нар чинь ингээ нөгөө зах зээлж хилжээд хүнээс мөнгө авч сурах гээд үзэж шүү дээ монголчууд ч тийм үстэ. Тэг мөнгө авахасаа илүү одоо хүнд жинхэнэ гоё үйлчлэгээ үзүүлж хүнийг сэтгэл зов байлгах л ийм л үүрэгтэй шүү дээ манай айлч уучлалын чинь. Мэдээж тэр чинь ялгаагүй л хүн шүү дээ. Бид нар бол тэрийг нэг мөнгө гэж харахаасаа илүү хүн гэж харах хэрэгтэй байхгүй юу? Яа тэгвэл тэр хүн чинь хаа байсан тэр нутгаасаа тийм биз дээ. Бага онгоцсон цугаар ирэн тийм ташаал авахгүй жирэн нэг тэгэл тэр хүн чинь нэх гоё юм бодож ирнэ тий. Тэгэл онгоцсон чинь хичнээ дөрөгдөхлхийн тий. Тэгээ сайхан юм бодоод ирцэн байдаг. Тэгэхэд ганцхан мөнгө гэж хараал ингээл аргалаад байвал хинчил хараал мэдэн шүү дээ. Аа үнэхээр тэр хүнийг үнэхээр энэ хүн бидний тоогоод ирсэн шүү. Манай улсыг тоогоод ирсэн шүү те. Тийм болохоор бид нар бүгдээрээ л тийм байх юм бол сэтгэл хэрэгтэй юм шиг л ер нь сэтгэл. Аа энд нэг юм гэр байна. Гэр ингээд яг янз бүр байт тийм ээ. Манайх шиг ингээд дотроо хоёр ортой байна. Эсвэл нөгөө хоёр хосын ортой ч юм уу те. Тэгээд хөсөх юм бол нөгөө исахан ил гал төлүүлмээр байх бол төлөөд өгч нь. Шууд хоолнд гал хэлнэ те. Тий, зөвхөндөө төлч нь. Тэгээд хитрий халуун байна гэвэл шалнаас алчдаг учраас зум бол сэр хөтрөд нэр их тухтай л байт. Энэ нь шууд шалнаас алчих юм. Тийм шууд шалнаас алчтээ. Зоо зоо. Одоо ч амар болчтэй юм. Сайн тий. Гайгүй тухтай. Тухтай. Тий. 8 жилийн хөдөлмөр. Тэ энэ юу яасэ? Түрүү 18 онд биш 17 онд ашиглалт орсон. Аа. Тэ 10 ширхэг гэр. Тэ яг нөгөө гэр нь яг гэрээрээ яг л одоо боломжилт хантуурах хэсэг юм шиг тий. Бүх юм тэрүүгээр нь хийсэн албаар. Тэ үйл ажиллах зорилттой дулаалж барайл хийсэн. Тэ яг жоохон онцлог нэг юм нэг юм орон нарай өөрөөр шийдсэн. Аа дотроо усан цэсэндээ ороо нойлчдаг. Ялангуяа одоо Аз жуулчд бол настаа хүмүүс ирээд байгаа. Юу нэг ихтэй жуулчтай их их янз бүрийн хүн ирж байгаа шүү дээ. Их их нь настай олсод ирдэг хөөх. Тэгэнгүүт юу яадгий. Одоо настай хүмүүс чинь тэр болгоо хэдий Монгол гэрч хэлээ гэсэн тэгэл тэр чинь шүүн одоо бийц гар болно те. Тэгэхээр гараал хаавасан тийшээ нойлд орохгүй явахаар бас хүнд байгаадах шиг байна. Тэгэхээр сүүлийн үед бол бас ийм арай тав тухтай гэр хэрэгцээ болоодах шиг байна. Болж байна. Тэгвэл одоо юу гэдэг Монголыг үзүүлнэ гэж бид нэр гэрээс гараад халуучаад би тэр ч юм уу тэрийг бидрүүлэхэд шаардлагагүй шүү дээ ер нь бол тийм хандлага бол тийм байна. Ер нь ирж байгаа аль ч орны жуулчд голдуу настаас олж ирж байна.
одоо үүргүчтэй гэж яриад байгаа шүү дээ. Манайхан бас жоохон дургүй байгаа. Тэд нар бол өнөөдөр ийм газар мөнгө төлж хонох нь бага шүү дээ. Ийм бага. Ийм бага зардлаар өөртөө бороо шаранд баг өөртөө бороо сүгсэн тэр юм биш үүсэ. Тэрийг давн туулж одоо Монголын эрс тэрсийг давн туулах тэр хөдөө хэр одоо тэр шүү дээ экстрим аялаа хийх. Нэг удаас хаттай. Нэг удаасаа тийм нөгөө талаасаа бол өө очоор болчдгийг гэдэг нэг тийм хандлага байдаг юм уу гэж бодож байгаа. Оо явж байгаа тэнцэн очоо тэгээд хончондоо тэр айлд хончондооч гэдэг юм уу те. Тэр бол биднэрт буруу шүү дээ. Одоо манад ирж байгаа жуулчт юм бол их их хувь настаа хүмүүс ирдэг тэд нар мөнгөө төлнө. А бид нар бас айл үйлчлэгээ үзүүлэх хэрэгтэй. Тэгээд зүгээр жуулчтыг бид нар татахын тулд дэлхийд бол бас өөр нэгэн брэндтэй байх хэрэгтэй. Дүр төрх. Одоо имижтэй дүр төрхтэй байх хэрэгтэй. Ингээд тэр жуулчтыг бид нар татах хэрэгтэй. Энэ эрэг талаасаа тэр жуулчтыг татах сэтгэл төрүүлэх. Тэр Монгол руу явъя гэсэн тэр тийзийг худалдаж авах. Юу номадик Монгол руу залгах. Танаа захиалга өгье гэх. Тэр сэтгэлийг ер нь ямар бодлогоор илүү их түгээ хийсэ гэж боддог вэ ер нь? Бид нарт ямар бодлого ер нь ямар дэмжлэг хэрэгтэй вэ та нарт ер нь? Зүгээр нэгцэн бодлогоор авал. Яг уулс юм хийгээд ах шиг хийж байгаа. Гэхдээ тэр нь чамлалттай л байгаа. Одоо юу гэдгийг нэг тийм бүүн болохоор тий юм хийх нь бага л байгаа гэх шиг байна. Тэгээ хэдий бид нэг хувийн улсууд ч нэг юм хийгээд орлого зарлахын төлөө ажиллаж байгаа ч гэсэн эн чинь алстаа бол бидний л одоо нүүр царай бүгдээрээ нийлээл тий. Тэг яг түрүүн би хэлсэн бүгдээрээ сайн байвал алстаа буугасаа маш хурдан хугацаанд сайжрах л байна. Ер нь манайхан бол ялангуяа энэ хүнд үйлчилж хүнээс орлого салгаж авдаг одоо авиас гэх юм уу сурц муутай байгаа шүү дээ. Сүлүү сайжирч дээ. Тэр улс бол мэдээж чамлалтай л хийж байгаа гэж үзэж байгаа. Хэдэн компаниуд л өөрсдийнхөө боломжоор зайлвал ингээл ноцолдоод л хэр хэмжээндээ хэдэн үнэ аваад ингээд байгаа. Тэгтээ сүүлийн жилүүдэд нэг огцом одоо жуулчдын та өссөн юм байхгүй юу нэ. Бас нэг талаасаа бол буурахгүй байгаа. Тэр нь одоо бас нэг ололт гэх юм уу те. Тэгээд биднийт бол буурахгүй байгаа нь ололт гэж байна шүү дээ. Тэгээд бид нэр өөрсдийн гэсэн том том томч байх те. Час час хийсэн бүтээгдэхүүнүүдтэй баймаар байна. Миний бодлоор бол юм хийгээд эхэлсэн хүмүүсээ дэмжмээр байгаа хэрэг. Одоо ингээд амьдрал төвтэй тэргүй шалгаруулад өгнө шүү дээ. Болохгүй байсан бол бид 8 жил өнөөдөр юм хийхгүй байхгүй. Зогсон шүү дээ. Тэгэхээр энэ маань болох гээд байна. Тэ? Тэгтэл биднэрт бас одоо юу гэдэг юм дэмжлэх хэрэгтэй шүү дээ. Одоо та нар харна даа Чингис хааны өшөөгөл бид нар тэнд сайхан баримл хийлээ шүү дээ. Хэдэн жил боллоо. Бас тодорхой хэмжээнд хүмүүс. Тэгээ тэрний орчим ямар болцсон байгаа вэ? Тэ орчин нь тэ. Үнэхээр харамсалтай байгаа хэрэг очиход. Сайхан одоо бүтээн байгуулалт хийцэн бас Монголд үзүүлэх юмны нэг байна шүү дээ. Тийм ээ. Тэгэхэд тойрол одоо ингээд юу гэр ороо шиг болоод шүү дээ. Гинт гинт шинэ хүмүүс гарч ирэл, гинт гинт шинэ юм яриад нөгөөх нь нэг пүрхээл нэг хэсэг ингэж хагаад амьдрал нийцэхгүй тэгээ баахан мөнгө өргөдөө дуусчихдаг аахгүй. Тэгэхэр өөөсөд тодорхой зүйл байгаа даахгүй. Болж байгаа нэг хэдийн Монголд байна шүү дээ. Заавал аялч орчил биш бүх салбарт те болоод хувийнхаа эхлүүлсэн санааг нь гаргацсан жоохон хэмжээнд төгжж байгаа. Хурдан хугацаанд хөгжих боломжтой зөндөө салбар шүү дээ. Тэрнийгэл харж байгаад өнөөдөр оо шалгаруулаад дэмжчихмээр байгаа байхгүй юу? Тэ? Тэгэх юм бол болно. Тэгвэл дүүнээс өнөөдөр дандаа ингээд шинэ хүмүүс, шинэ дарга нар, шинэ одоо нам ч юм уу гараал тэ. Тэгэл шинэ юм, дандаа шинэ юм санаачилдаг. Тэр амьдралаа шалгараад болоод байгаа зүйлийг жоон жоон дэмжчихмээр л байгаа байхгүй юу? Санхүүгийн хувьд ч юм уу, эсвэл бодлогын хувьд ч юм уу тэ? Сонир байна шүү. Ийшээ нэг эндээ тэгээд яг юу яах вэ? Ингээ хойлоо орё гэх юм бол ингээд орчин а хосын болгыг бол нийлүүлчин заримдаа ингээ хүүхт мөхтгээр нь штэ тийм бол нэмээд ор тавьчихдаг тийх баг тийм тэгээд нэг тиймэрхүү бодлоор хийсэн тэг яг ингээ одоо чинь энэ хөшиг мөшиг юм баг айл хаях гэж байсан шүү баггүй хүн тоохгүй те тийм баг тийм баг те социализм хамгийн юм шүү тий социализм үеийн даа баггүй ч одоо мэдгүй магадгүй нэг 70 80 оны юм уу 60 мар ч юм уу те тэр үеийн хөшиг баггүй тэг эний чинь бол айгүй гоё юм байгаа хөөе энэ өнгө мөнгөний харалт те энэ торгон могон ямар гоё гэж тэний чи хаях гэж байгаа хөөе айл те амбарт нь ингээ үжирдсэн те бараг л за энийг одоо хаячт юм уу яад ингээл те байж байгаа штэ сүүлийн үед харин хуучин авдар хүмүүс сонирхдаг болоод байгаа болохоос бас л хүмүүс чинь тийх тоххой те тэр энэний оронд чинь бид нар чинь ийм гоё ийм одоо өнгө ийм гоё хэлбэр байж байгаа чи аачаал нэг дисплейгээр нэг үнтэн үнтэй тавилга те гялцал хийгээл гялцал те Тэг бидэрт мод байна шүү дээ. Мужаан Монголд байна шүү дээ. Мод нь бас байна шүү дээ. Яагаад би бол ер нь гадаад тавилга маявлах авах дурггүй байхгүй. Ер нь бол гадны юм авах дурггүй. Одоо энэ ширээ мэрэ дандаа л ингээд зүгээр мужаануудаар хэлгээл гэртеж гэсэн адилхан. Тэгэхээр бид нар нэг л юм байна. Бидэрт өөрсдөө хийж чадан заяа.
энэ нэг тэр тавилга чинь зөвхөн мод харуултал хийгээл тэгэл хөвтэйг нь тэгэл тавьчих штэ уулан тий. Тэг чи яг л нэг юм брэнд гэдэг нэртэй ч юм уу эсвэл нэг юм гадаад их гоё гэж бодсон. Тэгээ тэр нь яг нариндаа бол тэдний хамаг юм бүтээсэн юм л бид нэр удалтаж аваад штэ. Тэг тэр DSP мэсвч яг нариндаа яг цэвэр мод биш штэ. Тэгэл нэг баахан тавилга тий. Тэгээ одоо энэ хуучны авдрыг хийх ч бас яг ингэж хийвэл хэцүү штэ. Одоо л яг энэ өнгөөр нөт ганц цагийг бас хийдэг болсон билээ тий бас айхтар. Юм чин тэгээд ингээд хуучирч юм хийдэг болсон билээ шүү. Үнтэй болоод байгаа хөөхгүй. Үнтэй биш ээ. Мөнгөөр үнтэй биш аахгүй. Өөрөө тийм одоо өгүүлэмжтэй амтай болоод байгаа хөөхгүй. Удах тусмаа тий. Түүнээс хуучсан хуучин юм үнтэй биш аахгүй. Яга хуучин үнтэй юм гэхээр байх тусмаа амь ордог аахгүй. Ямар юм амь ороод одоо сүнслэгч юм уу мэдгүй. Миний бодлоор түүнээс хуучны юм үнтэй мүнтэй гэдэг бол биш аахгүй. Нөгөө бидний ажлын л одоо юу гэмдэ үзэл санаа гэх юм. Аль болохоор гадны юм хийсэн бүтээгтүүнээр юм хийхгүй л гэж боддгийг. Монгол хүнийхээ хийсэн юмыг монгол хүнийхээ мэдээл бид нар бүхэл юм байна дөө. Тэгээ үйлдвэрлэж чадахгүй юмыг бол одоо ахвас чадж байгаа юмыг бол ер нь гаднаас авах хэрэггүй. Муухай ч юусан хамаагүй. Муухай юм гэж байхгүй шүү дээ. Учир нь олоод тавих юм бол тий муухай юм гэж байхгүй шүү дээ. Зарим үед муухай юм ч гоё шүү дээ. Тэгээд яг л дөрөс урал төсөн зураач хүн илүү гэнэ л та ер нь. Ингээд өвшөндөө орчихно. Тий. Эндээ орж байгаа ариун цэрийн өрөө. Тий. Тэг, гэртээ усанд орчихно. Талын хөрөө мөрөө болээ. Тий, одоо энэ жаз гэж тэгчихнэ шүү дээ. Зах дээр одоо энийг маш хямдхан зардаг байхгүй. Тэгэхээр бид нэр хятадын нэг юм сонин хээ хаартай нэг ингээд үйлдвэрийн жазыг үнтэй аваад байгаа байхгүй монголчууд. А тийм ээ. Зах дээр яваад очиход энийг одоо хэн болов мэдэн тэр зах дээр зардаг нэг л хүн байдээ. Гэрээрээ хий зардаг. Тэгэхээр энэ ямар гоё амтай байгааг мэдгэв. Харж байгааз. Тийм бай. Тийм байхгүй. Тэгэхээр бид нар чинь айвал энэний оронд нэг хятад жаз ч юм уу одоо гадны үйлдвэрээс ирсэн жаз тавихар чинь тийм гоё биш байхгүй. Тэгэхээр жихэн энэ хэдий хямдхан ч гэсэн энэ ч одоо нэг 10 сая төгрөг өлөө хэдвүлээ. Амар хямдхан байхгүй. Аа. Бэ штэ бид нарт үнэхээр гоё гоё зөндөө байна. Энийг бид нар одоо үгийн зориултын төмөр мөмөр юм уу паал маалтай юм аваад тавихар болно штэ. Би болно тийм болно тийм. Гэтэ яах юм бэ тий? Яа. Баз өрөөдөө тавьчихлаа штэ таддаа тэгэл болоо штэ. Тий. Усмасаа л ингэ шийдчихэж байгаа юм тий. Тий. Тэгэл одоо энэ яг усаа ингэ зөөгөөд хийчихнэ. Гаднаас өгөөд хийчихдэг байхгүй. Аа. Тэгэл жуулчд бол ойлгоо шүү дээ. Ус усыг ханах хэрэгтэй гэдэг хүн болоо хэлүүлдэг. Яг үнэ. Тий. Бид нараа өөрсдөө ойлгохгүй байж байгаа шүү. Тий. Бид нар бол үнэхээр юм юм үнэнгээсээ хайрладаг байхгүй. Одоо тэр чинь хөвжл гэдэг чинь ерөөсөө тэр шүү дээ. Хөвжлтэй орны хүмүүс ирээд ийн гэдэг шүү дээ. Тэр чинь тэр байшин савандаа биш байхгүй. Тэдний ганцхан энэнтэй олоод шүү дээ. Тэд бол бид нараа хэлсэн хэлээгүй энэ усыг хайрлаа шүү дээ. Хисийлэг цэвэрхэн байж тань дотор бүх юм гайрлаа шүү дээ. Аа. Тэгэхээр бид нар бүгдээрээ л тийм болмоор байна. Тэгэхгүй бол одоо ингээл хэцүү шүү дээ манай хажаа. Сайхан сайхан юм ярьжсэн нь гараа л хогоо шидчих шүү дээ. Тэгэл ямар ширэг байхгүй те. Тэгэхээр бид нар бол тийм болчихвол тэгэл гойлч. Аа. Бидний дараа чи үеийн хүүхдүүд залуучууд бол шал өөрлөлт шүү дээ. Аа. Шал өөр тэднэрт бол үнэхээр үнэн байхгүй. Тэд нар хог аяхгүй. Одоо жишээ сая 10 хоногийн өмнө би хүүхдтэйгээ машинтай ингээл явж байгаа шүү дээ. Хот те. Тэнгүү би өөр анзаарах байхад нэг миний ордолд явж исэн машинтай нөхөр цанхоор нөгөө юу шидчихэж байгаа шүү дээ. Аа. Тамхины шиг. Аа. Гайхч маяга тий манай хүч шиг аваа яг ингэж байгаа юм бэ тий. Болохгүй шүү дээ. Тэнгүүд болохгүй шүү дээ. Нөгөө яагаад хайж байгаа юм бэ? Яагаад хайж байгаа юм гэхээр би хэлэхгүй болдохгүй байхгүй. Яагаад гэхээр чи хэлэхгүй болдохгүй шүү дээ. Яагаад хайж байгаа юм гэхээр чи тэрэнд мэдгүй наад чи одоо хүмүүжил муутай хүн гэж хэлэх юм уу тий. Аа. Тэгэхээр нэг тийм сүртэй байхгүй шүү. Бид нар зөвхөн хүүхдүүдээ л одоо яа гэм бэ? Бидний үеч яг ингээл нэг иймэрхүү маягтай гэх тий. Одоо дараачихаа хүүхдүүдэл сайн бүм айтаахан болгочих юм даа. Айтаахан гэдэг нь юу гэж байгаа юм те? Юмаа хайрладаг те. Үнэнгээсээ те. Хог чороогоо хайдгуу байглаа үнэн хайрлахныг бол үнэн те. Тэгчүүл тэгэл болчих юм шиг л шүү дээ. Тинчээ нэг юу галерей хийж байгаа. Одоо зураг мураг явах гэхээр тэрлүү очих байх уу? За тэгье. Одоо ерөнхийдөө бэлэн болцоо. Зураач нь ирээд зургийн мурга тавиад ингэчүүл бэлэн болчих. За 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 за. Энэ гадна ингээд хүн амтнаас суулгаад юу ачих. Аа. Энэ бодтой байгаа юм бол лактц юм лөө. Лак нь гатчих уу гатаг байна. Оо гатчих. Гатчих шүү. Тий, дан уран зураг байх. Монгол зургийг уран зургийнхан бас манай нөгөө төрслөхийнхэн хүмүүсээс ирж энийг ашиглаач гэд хэлсэн. Тий, нэг зарж мараа сүйдлэх нь ашиг. Болвол зарна үз тээ. Голны яг гоё. Урлаг үзэх тээ. Монголын бидний чинь бас ихэнх ирж байгаа хүмүүс чинь бас нэг тийм жоохон үнэлгээ муутай юм шиг санагдаад идэж байна надаа. За. Тий, монголчууд нэг тийм нэг ингээч гэдэг юм уу те одоо ингийн биш нэг тийм жоохон оюун санааны хувьд ахын хувьд бол мэдээ хөгжлийн хувьд бол мэдээж бид нэр тэднээс дутуу байж болно одоо нөгөө гэхдээ оюун санааны хувьд бол биднэрт голөгдөхгүй шүү дээ. Тийм учраас
бүх улс орны бол одоо илэрхийлэх юм нь бол оюун санааны зүйлүүд шүү дээ. Орлог, шинжлэх ухаан ч гэх мэт, соёл бүх юм шүү дээ. Тэгэхээр аминда миний санаа бол энэ ч юу яг ч дээ. Гой дүрслэх урлагийн бүтээлүүд авчир тавь. Тэ? Тэгээ болов бодолт нэз. Гэтэ хамгийн гол нь бид нарыг бол өө ингэж юм танддаг, ингэж боддог хүмүүс юм уу те? Чад тийм бай. Тий. Бид нар тутах юм байхгүй шүү дээ. Тэгэл бодолмор шүү дээ. Тийм биз дээ. Хас оогарууд юм. Тий. Өө гэ те. Тий. Тий шүү дээ. Тэгэх хэл хэрэгтэй шүү дээ. Тэгхгүй бол манайс чинь нэг л бараг л худалч хүнд зарим нь тэгдэг гэж дээ. Морин хас өөрөө мэддгүү зэддгүү ч гэх тийм биз дээ. Үгүй шүү дээ. Шоти. Тий, бидний буруу бол энэ цаг үе төрсний л буруу шүү дээ. Түүнээс бол За бас тгийж яриач яах юм те. Өөрчлөх хэрэгтэй шүү дээ. Өөрчлөх залуучууд бид нар байна. Өөрчлөх. Хачуу маань байна. Өөрчлөгдөн нугасаа удахгүй. Удахгүй. Тий шүү дээ. Орших болтгой. Угасаа өөрчлөгдөн. Угасаа өөрчлөгдөн. Хоолны ресторан руу орох уу? За тгий. Ресторан. Сабайно. Сайхан засаж гэнэ үү? Сайхан. Эний юу юм бэ? Оо энэ яг хаа зочид нэг тусдаа заримдаа хоол унд идэхэр бол ийш ордё. Тий, тусдаа сууж хоол. За VIP ч юм уу. Гэтэ одоохондоо сайн янзлаг болох шиг байна. Аа зөө зөө. Тий. Ийшээ ингээ ороод. Энд нэг 10 тун бол сайхан тойрч сууж байгаа хоол унд очитдгий. За зөө зөө. Заримдаа бас энэ өөр маягаар ашиглаас зөвнөр өмнөр нэг хэсэг ажиллуулчихсан одоохондоо ажиллахгүй байна. Тий, одоо нэг бичлэг хаасан чинь нэг таксиний нэг жолооч авах байлгүй нэр дээр нь төсөлсөн уцаар бичлэг авцсан. Маа пэмэн маа ош чу дараад байна маа пэмэн аа пэмэн гэж ингээд одоо юу гэдэг та нарын ингээд үйлчлэгээ сайжруулад ухтаж явахд бэлэн байгаад айл алах тав тухтай орчин бүрдүүлээд Монгол ах хүүг ерөөхдөө нийт ороос ингээд нэг хүнд амсуулчихсан та мэдрүүлж хийсэн нэг Япон Такаши гэдэг нэртэй өвгний цаан дахиад 10 Япон байгаа гэд ойлгоод зам зүрхэд дэлгүр крамагийн сүйлээд ингээд юм уу крамагийн суул нь одоо дүүрч одоо тэрийг хийнэ гэдэг хэцүү юм уд алхамт нь үүсгэж үзэлж байгаа хүмүүсийн нийтээр өгөх нэг тийм эрэг сэтгэл төрүүлээд явуулах нийтээр өгөх нэг тийм бидний имиж ятаж жуулчдын хөвсдөл санд өсөх юм да тий уу. Тий тий. Яг басаг алдаа бол гарч л байгаа. Гэхдээ ерөнхий хандлага нь бол манайхан бол бас цочломтгой хүмүүс шүү дээ. Угаасаа уулаасаа тий. Одоо хөдөөний айл жишээ нэг танихгүй хүн ороод ирэхэд мал хайж яваач хүмүүс л холын хүн ороод ирэхэд тийм заншилтай зү тий. Би бас энэ дэрсэн хүмүүсээс асуу нал та. Танд одоо юу таалагдаж байна тий? Ирээд ямар байна тий? Би одоо нэг судалгаач их юм уу? Бас яри асуу штэ. Тэгэхэд бол үнэхээр ерөөсөө Монгол хүмүүсийн байгаа хандлага нь угаасаа аюул таалагдаж байна гэж хүм болго илдэх байхгүй. Тэгэхээр одоо нэг тэр нэг зарим нэг хүмүүсийн нэг мэрсэр улсуудын алдаа байгаа л да нэг хулгайчтай таарах ч юм уу. Одоо энэ хулгайч байгаа штэ бас нэг олон биш тэгт те. Таксины жолооч нь муухай замтай ч юм уу арилцаа муутай хүн байгаа. Мэдээж одоо хэрэг угаага чагааг өсөглүүлэл тийм биз дээ. Тэр бол цөөхөн. Тэгтээ бидний бол яг тэгж хэлдэг байхгүй. Би Монголд ирсэн энэ Монгол хүмүүсийн арилцаа Үнэхээр гоё. Угаасаа харахад айгүй тийм сайхан хүмүүс байна. Нүдрөө нь хараад мэдчихэна гэдэг тохон. Тэр биднэрт бол нэг хуучны тийм юм байна аахгүй. Уламжлал юм уу юу юм те. Тэгэхээр байх. Тэр олон мото тэрийг олон бизнес болгож тийм бүр. Тэгээ бид нар сурах хэрэгтэй өшөө. Угаасаа тийм одоо суртаа хүмүүс чинь энийгээ өшөө жоохон сайжруулчих юм бол бүр гоё болох гэдэг аахгүй. Тэ? Тийм те. За, хаар. Ай. За энэ ч ингэдэг Я хүмүүс хоолоод идэх газар те ресторан. Нэг ээлжиндээ манах нэг 150 хүн энэ дотор хоол идэж идэг. Одоо эн чинь нэг 8 антай 3 гэрэг заал болгоод засчихсан. Бас нэг арай жоохон сонин байх болов уу гэ те. Нэг том байснаас. А тэгээд энэ тустай хүмүүс байх юм бол энүүгрээ зааглаад энэ таа ингэждэг ч юм уу хоол идэж идэг те. Ер нь бол 150 хүн хамгийн ихд ордог. За. За тэгээ сайхан хоол унд идэ. Манайхан хоол бэлтдсэн байна. За. Тий. За яаж вэ сайхан хоол идэ. Гадгийн голсон ямар хоол хамгийн түрүүнд ерөөхдөө санал болгодгийг. За бид нар бол тэгээ лайл болохоор монголчууд юм л идэвхийг хүсдэг шүү дээ. Угаасаа манайх бол бүх юм аль болохоор үндэсний байлгыг монголчуу байлгыг л гэдэг тийм жоохон туйлшралтай газар. Хорхоо юм уу? Тий. Хорхоо хийсэн байна. Сайхан хорхоо гэдэцгээе. Тий. Одоо өнөөдөр усаас ирж байгаа бол боош өгч сонирмш шээ. Тэгээд таныг ирсэнд их баяртай байна. Аа баярлалаа. Би та нарыг бэлэн үү гэж шалгаж явж байна шүү дээ. Харин гинт ирдэг чинь сони юм байна. Сайн бэлдүүлсэн бол бүхэн хань бэлдэхгүй юу? Аа яа л гэж яа л гэж яа л гэж. Захирж байгаа. Заа яшаа. Өнөөдөр бол янзын биз. Манай гадны хүмүүс дуртай. Дуртай дуртай. Манайч бас л нэг л онцлог хоол шүү дээ, тий. Аа. Тий.
За энэ шиг суугаад цаахан. За. Аа тээ. Аа тээ. Хоорол айл нь зтэй юм гэх нэг. Оо тий тэгэл айл болохоор л монголчуу хоол өгөх яа тий. Аа. Хичээ тий. Тэгэд яг хөө мэдээж нөгөө манайхан чинь юу яана? Гол хоол. Хүндтгэлийн хоол ч гэдэг юм уу? Мэдээж хорхоо мах мал мал ахчихын орон гэл тий. Махараал гол бол. Бас занимал тийш тий. Тий. Тэгээ халуун жолоох шиг юм тий. Тий. Манай харилцагч нар бас юу яад? Хорхог. Манай хорхог нь дуртай. Тэгээ бид нэг нэг албаар бас ингээ хуйхлаад арай сонирн байх болов уу гэл. Аа тийм байх. Хуйхлж хийд. Аа. Одоо олон жил хорхог хийлээ шүү дээ. Одоо тэгээд. Тий. Дажгүй л ийгээд байгаа. Сайхан л болд. За за. За сайн хоол өгье хорхог. За таны хоол системд хорхогыг бол үнэхээр хийдэг болсон юм байна. Хуйхлаад хийчихэр бүр гоё болт юм байна тий. Тэгээ ингэж ярддаг байсан. Гэтэ би багы хуухсан аргагүй л анхаадаа л хэд чинь. Аа. Илүү амттай болох юм тий. Тий, амттай. Тэгээ үзмчтэй. Хүмүүс дуртай байдгийг. Аа. Тажиг байна. Тэгээ хэд хүн махан юм. Монгол. Оо, сайн хэд штт. Махан да гоё амттай байна гэдэг гэдэг багтаа бодвол. Оо, сайн хэд. Тэгээ эрэхээс нэхлүүлэл монголч хорхог гэж нэг гоё юм байдаг гэл. Ихэд хэлэн. Хэлсэн байгаа штт. Тэгэхээр чи нөгөө тийг эдэд үзэхээр сайхан байдаг. Ер нь тэгээд сайн хэд нэ. Аа. Дуртай. Одоо энэ малзлын мах чад ингээд яг эд үеэр бол оваа хэдэн бас мал гаргах хэрэгтэй болоо шүү дээ тийм махны одоо хэрэгцээ бол их өндөр болж эхэлнэ. Оо тийм бас зундаа аваа гэдэг хорхог хийнэ. Тэгээд энэ манахта ч ойрхон бас малын цахт байдаг шүү дээ тийм. Тэндээс аван зарим нь өөрсдөө бас бид нар чинь нөгөө хүнд манах малчинтай малчин нөгөө жуулчтай үзүүлдэг. Тэндээсээ бас гаяа хэрэглэн. Ингээл өөрсдөөсөө зарим нь хөдөлж аваал ингээл явчихдаг. Би нөгөө шивэдэд явж байхад буутчихдаг гэд. Одоо бол ингээл одоо бидний нөгөө нэг одоо юу гэдэг боломжтой нөгөө нэг мал муулах гэж яриад та тий одоо мах мал муулахыг тэр нэг үйл явц бол хитэрхи зэрлэг бүдүүлэг тэгээ бууддаг гэдэг. Гэтэ буудна гэхэлэр би тэгээ буудах чинь бүр амар биш шүү гэж надад бол тэрний амар санагддаг. Тэгээ тэдний хувьд бол одоо бидний нэг нь уламж дараа бүр амар санагддаг ч юм уу тий. Гэтэ буудна гэдэг нь яг цох мохрон зүгээр ингээд хийм бүтэ мал дөг гэж буудчих тийм шиг л түнэсэн ш. Амарч амарч буудддаг гэдэг юм шлэм шиг байл л дээ ер нь бол тэгээ. Нэг нэг улс улсын өөрсдийнх нь сурсан гэх юм уу одоо уламж л ааш тий. Манахныхыг мана гаргаж байгааг харахад бол их л хэцүү л харагдаж байна шүү дээ. Одоо сурсан сурснаар үзүүлэх юм байна, үзүүлэхгүй юм гэж асууя тийм үү? Үзүүлэх юм байна, үзүүлэхгүй юм байна. Бид нар бол одоо ямар нэг амьтныг гаргаж үзүүлнэ, амин харуулж үзүүлнэ гэдэг бол бас хэцүү шүү дээ. Энэ юу юм бэ энэ? Хайл. Аа, энэ үү? Аа, энэ юу вэ наа? Нэг юу шүү дээ нөгөө. Хамхуул шүү дээ нөгөө хийсэн явж идэх. За. Тэр шүү дээ. Тэгэл энэ ч одоо бид нэр юм гоё юм чи ингээл зүгээр л хийсэл явчих штт. Энд тэнд үзэндөө баг штт те. Тэ. Тэгэд ингээл нэг гэрэл тавиал нэг гэд өлөгцөө. Би зүгээр сонирхолтой штт. Авжуур юм штт юусэн. Тэ авжуурч гэдэг юм одоо аксессуар гэл манайхан чи нөгөө гэр орондоо ингээл нэг баар ч юм уу нэг юмтай савтай ингээл нэг юм хатцсан юм гоё гоё уран болоо тавиад байгаа штт. За тийм. Ерөөсөө л тэр штт. Хашааны ингээл яруулд ингээл 100 ингээл сексэл зэрлэг нөгөө ургадаг штт. Тэгээ тэр чинь хатаад ирэхээр тэр их ингээ сайн ажиллах юм бол тэрэн дотор чинь маш олон гоё хэлбэрүүд, гонгнүүд тий. Тэгэл зүгээр авчраад ингээл холиол сүлэл ингээл тайван гоот аюу гоё одоо орчин тэмчээр юм зэн дөөш тий. Энэ одоо ингээд үндс зүгээр ингээ модны үндс ураар хийчихсэн. Тэгээ ингээ сураар дүүжчихсэн. Жохон оролцсон баг тий. Тий, нэг жохон хэлбэр оруулсан баг. Хэлбэр оруулсан баг. Тий, ингээд энэ одоо тарга байгаа байхгүй. Дээш харцсан. Тийм байна. Ингээ харахад тарга байгаас тий. Тийм байна. Тий. Маш гоё энэ үнэхээр төгс үтэл гэж би үздэг хөхгүй нэ. Юу тий? Тэгээ энэ одоо ингээд дотор нь ингээд хөөрхөн жижигэн дүрснүүд байгаа. Бас л модны одоо янз бүрийн уур үндэс тий. Тэр би харахтаа бол энэ яг ингээд нэг тарга гоож ин ингээд их тий амтан ингээд л яарсан. Хөвлөдөө байлгаж ин тэрж ин ч юм уу эсвэл гидсэн дотор нь ч байх ч юм уу тий. А маань энэ хийсэн хүн бол дотор эргэтэн л гэж надад хэлж ирсэн л та. Гэтэ миний бодлоор бол энэ яг үр нөгөө юу бүндэл ч юм уу тарганы хөвгдөд байгаа шүү дээ. Тэр гэж хараад байгаа хэрэг. Юмыг заавал үнтэй мөнгө зарахтай голно шүү дээ. Тийм үстэ. Тий, одоо энэ нэр хятадаас орж ирэв л те. Гүй би ингээ ажиллаж байгаа чинь тэр чинь худалдаж аваад байгаа байхгүй юу. Зүгээр ингээ хүн сайхан амраад явж байгаа сайн ажиглаараа тэх юм бол айгүй го юм уу. Модны мөчлөж гсэн хатхтай гоё хатдаг. Стад онцсон байгаа мөчлөг зүгээр аа тий. Тэр тааж байгаа юм шүү дээ. Тий. Бүгдийн биш юм аа. Тэрэн дотор чинь үнэхээр сонирхолтой юм зөндөө баг шүү дээ.
Тэгээ энэ бол мөчрөндөө биш аахгүй. Эндээ биш те. Нэг л юм байна. Бид нарт ийм боломж байна л гэсэн үг. Бүх юмд. За сайн хоолор дайсан баярлаа. Гадаад сайн нөөц ингэ тайлбарлаад өгөрөөс те. Хайна хайна. Баргал тайл юм байна. За таны хайтагч. За. Баргал дөрвөн мөрх уулаа. Нэг л зөрчлөө. Дандаа нэг зөрөө тэл. Гурлаа яа тий. Уусаа хайлтсан мэт тест тий. Тэгэл яг гоо ерөнхийдөө нөгөө мана нэг өнг бидний нэг агуулгач одоо харагдах байдал бол аль болохоор нэг үндэсний бай үндэсний ч байгаа өөрсдийн гэсэн нэг тийм хэлбэр донж юм аа хадгалыг л гэж үзээд байгаа. Энийн оронд бид нар яаж бол яаж одоо нэг бидний гоё гэж ойлгоод байгаа зүйлийг хийж болно шүү. Тэр ихдээ үнэхээр сонирхолтой байхгүй гэж бодоол хийж байгаа. За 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 за. Гэх мэтчлэн тэгэл ийшээ ингээд хүн суучна. Имэрхүүл байна да. Янз юм байна, янз юм байна. Одоо ер нь одоо чин улаан зүрхтэй те. I love New York гэдэг тэмдэг шүү дээ. Энэ үдэн бүр ингээд тогтчихлаа шүү дээ. New York гэдэг те. Одоо бид нар бас нэг тийм бас одоо чин юм уу? Чиг санаагаа барьсараа дууслаа шүү дээ те. Бид нар одоо дахиад нэг юм бас нэг өөр нэг юм брэндтэй болгоно шүү дээ. Ингээд нааш татах. Зовшдгийг татах, сэтгэл хөдлөх нэг өөрөө өгтэй те. Тэрийг одоо манай аял жуулчлалын салбарынхан янз бүрээр л оролдол байна. Янз бүрийн өөрөө өгнүүд гаргаал байна. Тэгэл аль нэг нь тогтгол баг. Гэхдээ бид нарт нэг тийм Монгол ингээд нийлээд нэг тийм ямар нэгэн өнгөнд ч юм уу нэг мэдрэмж олж чадахгүй л байгаа даа. 2 жилийн өмнө тэр Берлиний маш том үзэсгэлэнд Монгол орон түншээр орлоо. Бас тэрний нөлөөч гараал бас аялал жуулчлалын сандлах ч гэсэн жоохон ч гэсэн өөрчлөгдөж л байна тий. Хичээж юм тэгээд дахиад өшөөл одоо энэ дээр бол нөгөө улс л нэг тийм тодорхой хэмжээнд бас л юм л зархал хэрэгтэй байна тий. Чаддаг мэддэг улсуудыг оролцуулаад ингээд хийх л хэрэгтэй байна. За за за. За одоо ялцгт явах үлээ. Одоо энэ цаг орой болсон байна. Одоо амарх уу? За тэгье. Тэгье тэгье тэгье. Манад орж унтах уу? Эсвэл энэ баазын гэрт сайхан тухтай амарх уу? Аль нь зүгээр санагдаж байна? Баазын гэрт хонох уу? Тэх үү. Арай тухтай авах тийм манад тавснаас. Гөө гөө аль нь хамаагүй. Зүгээр хамаагүй. Одоо бүр нөгөө ч хоныг гоос нөгөөч одоо баазын гэрт хоны антер гисэн. За тэгье. Баазын гэрт хоны ишээ орж үзье. Яг хэдийн үед ерхэд өнгөд хөлөлгөхтэй жолч дүүрэн байх уу? За одоо ер нь ингээл 6 сарын нэг 10-аас эхлээл 9 сарын 10 хүртэл ер нь юу яадаг штэ. Манай одоо жуулчны оргил цаг гэх юм уу. Аа. За манай яг энэ үйл ажиллагаа бол 5 сарын 15-наас энэ жил эхэлсэн. Аа. Тэгээ нэг 10 сарын 15, 10 сарын 20 төрөх төлөвлөгөөтэй байгаа. Хот орчмын одоо аялал жуулчлалын нэг очдог зэвүүд гэдэг тодорхой зэвүүд байгаа штэ. Тэр тэдний араас ерөнхийдөө бас нэг 5-6 дахь зүйл болоод аялал жуулчлалын бүтээгдэхүүн болчиход байгаа. Манайх бол зөвхөн бааз ихээсээ илүү бас 2 цагийн өдөр болгоны хөтөлбөртэй байхгүй. Тэр хөтөлбөр хааны. Тэр хөтөлбөр би гол нь тэрийг маргааш таа хэдэд харуулмаар байна. Тэрийг одоо бас маргааш бол гэмүү. Тийм маргааш болно. Өглөө хөтөлдөг байхгүй. Аа за за за. Өглөө тэгэхээр тэрийг бас харуулах хэрэгтэй. Бид нар ер нь гол үйл ажиллагаа тэр юм байна. Аа. За энэ тончих юм байна те. Аа. Одоо тэгээ танах чи яадаг юм? Өөрсдийнхөө ингээд юу ди жуулчд ингээд татдаг юм уу? Эсвэл Монгол хэм жуулчны компаниуд ирж ингээд танаа ингээд хөтөлбөрт ордог юм уу? Одоо энд ингээд нэг намат гэдэг газар байна гэдгийг одоо яаж түгээд юм? Одоо ийм хөтөлбөртэй байна энэ төр гэдгийг. За бид нар бол манай гол үйл ажиллагаа бол юу яах вэ? А жуулчны компаниудтай, төр оператороодтай харилцана. А тэд маань жуулчдаа татаж оруулж ирнэ. Ер нь бол ямар юм тийм шүү дээ. Үйлчлэгээ үзүүлэх нь үзүүлдэг, авчрах борлуулах нь борлуулдаг тийм. Ийм цохон байгуулалт явьж байгаа шүү дээ. Яг манайх бол тэнцэрчмаар л явна. Бид бол энд яг энэ үйлчлэгээ сах үзүүлнэ. Дөрөвний хэлсэн тэр 2 цагийн хөтөлбөрөө үзүүлнэ. Дээр нь зундаа нэг 10 гаруй удаагийн жуулч зориулсан бэсрэг наадам хийж байна. А энийг л бид нэр сайн хийх ёстой. А нөгөө биднийг бол биднийг бол тэр манай жуулчны компаниуд цааш нь манай үйл ажиллагаа сурчилна. Дэлхийн олон улсад сурчилна шүү дээ. Монголд ч одоо ийм байна аа, ингэж үзээрэй, хотын баруун талд ингэж байна тий. Ингээрэй гэж үзүүлдэг. Түүн тарифын хувь тустай байх уу? Монгол хүн тед за гадаад нөхөр тдэг юм байх уу? А ер нь бол байна. Тийм бид нэр гадныханд нэг үнэтэй, а гэрэт компаниудтай үнэтэй. Одоо эн чинь нөгөө бизнес учраас
гэрээний дагуу явна. А мэдээж монголчууд ирэхэд бол тодорхой хэмжээний өнгөлттэй хүүхэд байх юм бол тийм юм гээл те. Бид нар бол манад бол 10 жилийн сургуулийн хүүхдүүд бас 5 сарда нилээ ирдэг. А тэр хүүхдүүдэд бол бас тодорхой хэмжээнд юм өцөлнө. Нахва танилцуулна. Ерөнхийдөө бол миний ажиллаж байгаагаар тэрийг бол бараг нэг хичээлийн цаг болгоод ингээд үзүүлвэл үнэхээр яг тэр хүүхдүүдэд хэрэгтэй зүйл байна. Одоохондоо бид нөгөө яг тэрэн рүүгээ анхаарч чадахгүй наадах юм аа ингээд би болох гэж явж байна. Цаашдаа тийм мөрөөдөлтэй байгаа. Тэгээ бид нар чи хүнд юм өзүүлэхдээ бас нэг арай жоохон давстай гэх юм уу одоо юу гэх юм нэг зохион байгуулалттай үзүүлэхээр илүү одоо амттай тэр хүмүүсийн сэтгэл санх хөдлөж байгаа байхгүй. Аа тийм ээ тийм. Тий, тэгэхэд аа гэхдээ ер нь бол энэ нэг зохиомл зүйл биш шүү дээ. Нэг айл манай маргааш та нар хараараа нэг айл ингээд амьдрал бүх юм өзүүлэл очих. Аа за за. За тэгвэл унтаж амрах нь байна. Тэгээ Монгол хэрт байсан биз дээ. Байсан. Би Монгол хэрт төрсэн хүүхэд. Тэгвэл одоо зүгээр нам унтна да. Тийм. Гэрч унтахаар нэг л их гоё унтаад байдсан шүү дээ. Их гоё ингээл. Өнөө хаас их гоё шүү дээ. Их л гоё л унтаад байдсан шүү дээ. Тийм ээ. Гэрч сайн амрдсан шүү дээ. Япончууд хилдэг гэдэг байгаа зү. Тий. Насдаачууд хилдэг гэж байгаа зү. За энэ Японы Окон гэх брэнд. За за. За одоо тэгээд тайлбар хэлэхээр яг шартуулахгүй гэж байгаа. Яг илэг хамгаална. За за за. Өтгөн хаталтаа сэргийлнэ. Төссний ялгарлыг дэвшлүү өөх тусыг задлана. Японд хинч ууж болох уу? Хинч ууж болно. Хөөхд хөксөдгөө. Хөөхд хөксөдгөө хамаагүй. За. Тэг яг илэг хамгаалах л бүтээгдэхүүн. А надад билэлж байгаа юм уу? Тийм маргааш ирч хүчтэй. Тийм билэлж байгаа маань уттартай наа. Очоод гэр бүлээрээ залилчихгүй. Тэгээд ирч хүчтэй бас маргааш өглөө. Зүгээрээ зөвхөрцөх. Өглөө ууч. Өглөө ууч тий. Тий одоо уучлал өглөө сэрэг босх юм шүү. За. За ярьж байгаа бол яа. За за. Тэг маргааш өглөө уулзах нь байна. Гой хөлбөртөө уулзсан тий. Тэр ч ястаа сонил юм байли. Өглөө тэрийг харсан дээр хаа. Хазорж ирсэн уусууд. Тий тий тий. Тий. Тэрийг харъя. Та тий харсан зурагч юу н маргааш л харагдан дөө. Тэрийг л Монгол ахуй тэндээс харагдана. Тий. Тэр юм аа тэрийг л харуул зүгөрөх гэж байна шүү дээ. За за. За сайн амраарэ. За сайн амраа. Гэрч дээ нам мод хаа би. Гэлэн тааш нь болчих. За тий. За ихт. За сайхан сайхан амруу. За. Оо тий одоо нөгөө өглөөний ажил эхэлж байна. Өдөр болгоны өглөөний 10 цагаас 12 цагийн хооронд явагддаг. Нөгөө хөтөлбөр Монгол нүдлэлч хөтөлбөр одоо эхэлж байна. Зочид ирсэн. Ер нь ингээд зочид өглөө тал талаасаа яг 10 цагтаа цуглуулчихлаа. Хон хоноод хотоос ирэх нь ирээд нөгөө өөрсдийнхөө бас тий буудлын муудласаа ажилтнууд энэ зэрэг. Аа тий тий зарим нь одоо баруун тал хөдөөнөөс ирж байна. Зарим нь хотоос ирж байна. Зарим нь хонсон хүмүүс гээд ингээд үзэн. Бүтэн 2 цагийн хөтөлбөр байгаа. За за за. Крим санах болё. Аа, сонил юм байна. За одоо ингээд одоо энэ жуулчд бол унах нь унаал, зураг хөргөө авахулаа тий. Ингээд явчихлаа. Аа, тийм ээ. Аа, тэнд гэр байгаа юм байна тий. Тий, одоо эндээс нэг 300 м хүрэхгүй. За 300 м орчим энэ хүмүүсээ ингээд тосож аваад тэмээ унуулахын унуулаа, сарлаг унуулахын унуулаа, морь унуулахын унуулаад ингээд зураг хөргөө авахулаа тийшээ очтгий. Одоо энэ хөтөч одоо очиж зураг авахулаа шүү дээ. Тэгээд амар үзэсгэлэнтэй байх хэрэгтэй шүү дээ. Тийм бас нэг царай алдсан байвал тийм шүү дээ. Тийм. Холигтой гарахгүй тий. Тэгээд яах вэ? Хүмүүс дуртай байдаг юм аа. Тийм бай. Тий. Али энэ нэг яах вэ? Морь байна уу? Морь дөр морчлт. Сарлагын сонь юм аа. Сарлагын сонь уу? Тий. Энэ дэр мордуулээ. За. За барьж байгаа юм дээ мордуулээ. Энийг надад авч. Тий. Завын дүүгээ хөтлөөд явчихна да. За. За ингэ бид тийм явах гэж байгаа. Тэгээ тэгээ. Би чангуудаас сарлагн дээр мордож үдчих шүү. Тийм үү? Тий. Одоо сарлагнд мордож үзээг хүмүүс, унж үзээг хүмүүс өндөө байгаа шүү дээ. Тийм баг. Тий. Хотын хүүхдүүд ч гэсэн сарлаг үзээг хүүхдүүд өндөө шүү дээ.
Одоо энд ерөөхдөө бол ингээд Монгол номад гэдэг газар монголчууд хэдэн хүн ажиллаж байна? Малчин, одоо ингээд сургагч, моргагч. За, нийтдээ энэ бааз тэгээд энэ 2 цагийн хөтөлбөрт эднэрт 30 хүн ажиллаж байна. Аха. 30 хүн байна. Тэгээд нийт одоо манай ажилчид гэх юм бол нэг 400 гаад ажилч байна. Оо, зөв. Хүнээсээ гадна бас нэг 300 гаад хонь байна. Алуу байна, энэ өвөр мал байна гэдэг ингээд эднэр чинь манай одоо бас яг ажлын нэг хэсэг. Аха. Тэгж гошигнди. Тийм ээ. Тийм бол ажилчтай гэж тийм байна. Тийм. 400 гарна уу? Тийм шүү дээ. Ажил хийж яваа шүү дээ. Тий. Тэгээ чи одоо жишээ нь Арангагаас ирнэ, Баяа хонгор, Хөвсгөл, Ховд янз бүрийн газраас ирсэн малууд байгаа. Аха. Тий. Одоо ч бас юм нэг сайхан биерхөө өнгөтэйтэй нэг хүнд үзүүлчихэр мал бас ховрдоод байна шүү дээ. Аха. Тэгээ тэднийг түүж олж ирнэ. Мэдээ зурган сайхан гарах хэвээр. Тийм. Тий. Тэгэл ингэж байгаа. Одоо эндээс нэг 10 минут ингээд тосолт явагдаад тэр урд очиж байгаа. Аха. За тэгээд тэнд очингоот юу болгийг харуулъя те. Тэгье. Энэ нэг Монгол ах ерхэд өвөрдүүлсэн байгаа юм тийм үү? Тий, одоо нэг Монгол айлын амьдрал ямар байдгийг те. Аха. Тэрийг л нэг бүх бүгдийн нэг доор шингээж үзүүлэх зорилготой. Аха. Ийм. Одоо ингээд тэндээс тосч ирчээд одоо ингээд манайхан манай энд нэг туста тайлбарлагч байдгийг. За. Тэр хүн маань ингээд ерөнхийдөө бүх хүмүүстэй монголоор тайлбар өгөө явчихсан. Тус тусын гайдууд нь өөр өөрсдийнхөө орчуулгаа хийгээд зочдоо орчуулгаа хийгээд явчихдаг. Тэгээд нөгөөс нь нөгөө ийм одоо дэлхийд зорчлогтой энийгэл орчилж байгаа штэ бас мэдээж одоо өөр зөндөө юм би. Тэгэхдээ хамгийн гол юм нүдлж авахгүй бид нар иймэр одоо байна гэдгээ ярьж байгаа штэ тий. Тэгэхээр тэд нар чинь энийг хүсээд ирсэн байгаа. Тэгэхээр тэр сэтгэлдлийг л дүүрэн одоо үлдээх гэж тийм ээ ойлголтыг өгөх гэж л ингэж ингээ байгальтайгаа зогцож амьдэрдэг ч гэдэг юм. Одоо бас нэр суурин улсуудаас өөр штэ манах ч. Тэр талаас нь бодож ирж байгаа юм шиг байна. Тэ? Тэгэхээр одоо ингээл зург хөргөө ахвалаа эхлэндээ. Аа. Тэ. Одоо дотроо бол яг ингэн дим ийм ястан ч юм уу ийм заншил гэж нэх явахгүй. Ерөнхийн ингээл энэ хүмүүс бол ерөнхийн монгол штэ тий. Тийм. Тэрнийг л аа ингээд цоочтой сүнгээс төрүүлээд орч. За дээшээс. За. За энэ дотор орж ирэл мэдээж Монгол гэр, Монгол ах вэ тий. Аа. Ярих юм мондохгүй их олон бүгдийг ярьж өгнө. Одоо ингээд бас цочд орж ирж байна. Орж ирэхээр нь сайхан бас би ерөөхдөө хэлж өгье. Аа. Хойло тийшээ сууч. Тий, хойло тийшээ суу. Би ийм хүн нас нэмэлт алц өрхөж олчод тий. За ер нь Ахмад талаас олдсон шүү. Аа. Вау, лээд тийш бүгдлээ. Вау. Гайгүй гайгүй. Гөргөрөө бас Монгол зөвхөн эхтэй улсад барьдгүй шүү дээ. Эремгүй л байцгаад хөөрөг тийм ээ. Тухайнс хөөрөг маань тухайн айлын бас мал сүрэг аримтай бас аж ахуй амьдрал маань сайн сайхан яваа шүү гэдгийг одоо хэл яриагаараа өнгөрч сагсуурхаасаа илүү хөөргөрөө бас илэрхийлж болдог. Үнд хэдэл ид хогшлын нэг тоотгоо гэсэн. Одоо ингээл орж ирэнгүүт Монгол айлд яаж орж хүн зочин ирэхээр яадаг бүхэл юм тийм л юм. Энэ айлд одоо зочид цуглуулж дээ тийм. Тэгэл орж ирсэн хүмүүстээ идэ тавга дайллага бүх юм явна. Цай цуу болно, сүү болно, арх арх тийм бүгд орно. Шимээ арх. Шимээ арх бүгд орно. Тэгэл нөгөө шимээ арх яг боддоор нэрээ талуунаар нь уулах юм байна тийм. Тэгэл ахыг л нэг одоо юу гэдэг энэ гэрт орж ирээд 30 минут болоо дараа нь одоо цагаа дэндэр очиод 10 минут цаашаа эсгийн дээр 10 минут суран дээр 10 минут хонь дээр 10 минут тэгэл шагаан дээр 10 минут ч гэдэг юм уу тэгэл нүүдэл суудл гэл ингээл 2 цаг дотроо яг л дүүрэн болох. Их сэтгэл хангалуун байгаад байгаа. Аа. Тий. Энэ дотор 30 минут болно дуу хоор муур тэгэл идээ дайлгаа бүх юм болно. Аа. Тэг эндээс гарангуута бас нэг гол манах энд ингээд үзүүлтий. Энэ. Ой. Тий. За одоо энэ тагаа барих нь байна. Одоо эндээс гарч ирсэн хүмүүс маань энэ рүү орж ирэх. Тий, илүүгэр штэ. Манайхаар илүүгэр л. Энэ дотор бүх цагаа хэдэгээ хийгээ байж гин. Ард цавслагад архиан ирж штэ тий. Тийм байна. Энд шууд гоочод энэ халуун архинаас хүмүүстэй уулгана. За энэ дөнгөс сайл одоо ингээ нэрэд гарч байгаа хэрэг шүү тий. Аа. За энэ чи Монгол хүн байна даа гэсэн. Сайн явж гин. Дуусах тогтой байна уу? Аа сайн гарч. Тэжиг өнө. Зөөлхөн байна ус. За ингээд ерсэн зочдтой сайхан архиа ингэж хийдэг. Одоо энэ хүнс эдээ будагаа ингэж хийдэг гэл бүхэл юм аа хэлж өгөөл. Аа. Байж байгаа. Аа за.
Сайн явж байна. Та сайхан тусч гин үү? Та сайхан байна уу? Тавлах сайхан. За сайн уу? Алдар хэмбэ? Амар төвшөө. Амар төвшөө. Зөөтэй. Таныг ингэдэ. Намайг алтан дөрөв гэдэг. Тийм шүү дээ. Би ч нэрээ хэлэхгүй шүү. Намайг алтан дөрөв гэдэг. Дуртаар харсан уу? За. За. Адуу алдсан уу? Алдсан баг. Баг. Хай ч өдөр адуу. Харин унах гэж баг болчихсон. Би чи адуугаа шөнө нь манд хондгоо юм уу? Харин унтчих. Өч. Бай бай бай. Адуу манжаагаа хүү хэзээ унтчихсан биш одоо? Тэгэхгүй. Өөр манаач дээ биш шүү. Өөр манаач дээ. Тэрээс нь хариуцлага өгөх юм аа нэрээ. За за за. Хурдан баромжсэн уу? Аа саяж игүү. Өгсөн. Гүй. Одоо унжаа. Одоо унжаа. За за. Болгоомжтой. Болгоомжтой орохгүй шүү энэ бас. За. За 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 за. Англи хэл хэрэг сурж байна. А ер нь. Ойр зур бол яриад байгаа юу? Ойр зур яриад байгаа гэж. За энд орж ирсних. Дахин зүгээр цай цай. За мэ. Дүүдээ цай хэлж. Танаа томиг энэ танаа цай. Одоо тэр адууны мадуунд шүн мадуун байна мастаа. Ойр мөр өрөөдөл мэн кофе. За кофе уу. За мэрл кофе уу. За энэ том савтай танаа томиг энэ танаа гэдэг нь шүү дээ. Танаа. Танаа гэж бас. Тийм бай. Зүйт. Би энэ дэс усаарч. Маань хөөдөнд нуцгаач юм. Энэ хөөдөж ойр зур хэрэгтэй шүү дээ. Үнэхээр сони юм аа. Хүмүүс тус сони шүү дээ энэ чинь. Хүүхдүүд бас сатармаар юм байна. Тийм. Манай ч манай банд. Аа. Тэгээд орно. Нэг охин бий. Аа. Тэгээд тэрний энэ хоёрын дээр хаад хоёр бий. За за за. Яа юутан. Эл оюутан болсон. За за за. Энэ малын хариулал хажуугаас чи. Монголоос сурталчлаа. Монгол ах уу сурталчлаа. 50 км-ийн наан чин жинхэнэ өөрөөс Монгол байна шүү дээ. Хуучны Монгол. Байна. Тийм байна. Тийм байна. Энэ чиргэд бол нэг 100 жил орчмынхыг ерөөхдөө бол энэ бий болгочиход байна гэдэг. Тийм ихе. Тийм. Багцааны 100 жилийн өмнөх Монгол айл гээл. Тэ. Харуул энэ хатац. Яг л биш үү те. За, за гарий. Харуулна да. Тийм сайхан байна уу тэр тахаа. Одоо нэг ингэ борлуулт юм байна тийм үү? Одоо нэг ингэж хийж ааруулаа гатааж үзүүлэн зүсэж үзүүлэл шахаж махаал одоо бүхэл юм болно тий. Тэгээ хийсэн юмнаас ингэ савлаа тавьчихсан. Бас ингэ зочдтоос худалдаад авах хүмүүсээ үл аван тий. Одоо махцгаа гатаацсан. Гатаацсан махцгаа ингэ тавьчихсан. За мэдээж ярих юм их мундахгүй. Одоо чи тэмээний ноос нь ийм тийм гээл сарлагийн одоо хөөвөр байна. Савгн байна, сүүлэн байна ч гэдэг юм уу. Хоньных нь ийм гэдэг ч юм уу тий. Яриад байвал дуусахгүй. Тэгэл ерөөсө шахаад гол гол юм ойлгуулад л явт. Тийм бай. За энэ бол Монгол гэрийн бүтцийг харуулдаг шүү дээ, тий? Тий. За энэ дээр одоо бас ингээ барьсан гэрий чинь бас ойлгохгүй шүү дээ. Тий. Тэнгүүд яг ингээ гэрийн ясмад барьчихсан. Энэ дээр ийм ингээд ерөнхий бас ярьж гэнэ. Бас нөгөө арьс усээр одоо юм яаж хийх вэ гэдгээр тий. Аа. Малынхаа одоо хэрэг гол хэрэглээний одоо ногт хазаар тий. Аа. Юм ингээ чинь либер үлдэх. За тийм. Ингээд явсаа дасгал байгаа шалж байгаа. Тийм үсэн. Тийм шүү дээ. Оо, тэгээ хөдөөний юм чи мөнхийн хөдөлгөөлтэй шүү дээ. Морь он малда энэ төр гэл ингээл ийм юм хийхээс ахвалал түлээ түлш мүлш гэл одоо тэгээ. Аа. За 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 за. Айл бол одоо өдөр өдөд оруулж ирээд нөгөө юу яадаг штэ. Хоно ямар ч айл саан те. Тэгин. Одоо өдөд бол нөгөө нооцлох цаг нь болчихсон. Ноос нь ийм юм аа хийж гин. Тэр үед нь яг ингээд зочд ирээд. Ёо ёо ёо. Юу гаа. Но хоньны тухай ярьж өгөн. Тэгэл нэг эднэр чинь бас хонь үзээчгүй барьчих үзээг болсоо зөндөр штэ тийм ээ. Тэр бас ойр хайв ингээд элдв одоо юм олон юм байхгүй торох юм байхгүй торох юм байхгүй сайхан яг л сайхан тал нутаг юм хаасан тий ийм амар амгалан газар байна да газар байна да тий ашаал хацмаар юм үр хүүхдээ цацмаар юм тий хүүхдүүдэд бол ялангуяа сонио сонирхолтой үзүүлэх хэрэгтэй зүйл байгаа тийм байх тийм тий одоо энэ өхрүүдийг гэхэд бид нар энэ тэндээс дандаа цуглуулж авдаг байхгүй хайж олж авна гэсэн үг шүү дээ аха тэр болгон хөдөө бас тий амар олдхоо болчихсон. Энэ ихэд саяхан ирээд одоо нэг шинэ гişүн, шинэ ажилч, шинэ гişүн манай. Их сайхан өхөр ирсэн байгаа. Янзы сайхан хань гişэр. Ийм бай. Тий. За. Сайхан юм аа сайхан.
Энд чинь чухал шүү дээ. Монголоос уучлах нь. Тэ одоо одоо жуулчин гэдэг бол монголчуудын хувьд бол маш том бизнес шүү дээ. Бид нэр чухал болчиход байгаа. Үнэхээр чухал. Тэ бидний энэ ахуй чинь үнэхээр юм сонирм байхгүй. Ийм амьдрал байдаг юм уу одоо тэ? Ийм гоё юм байдаг юм уу? Ийм одоо сайхан амар амгалан амьдрал байдаг юм уу? Ийм та нар ийм соёлтой юм уу? Төсөөлснөөс хамаагүй илүү байна гэд тэ? Гайх чинь. Аа зэ зэ. Ерөөдөө Монгол руу нааша хэрэгтэй ямар төсөөлтөөр ирсэн байна? Төсөөл ерөөдөө бол одоо сэтгэл ямар шүү байна? Онгоцны буудлууд дээр цуглахтаа л хаашаа явах гэж байгаа мэдсэн. Тэгээд яг Монгол явах гэж байгаагийн хэлэхэд нь бид нэг амар их баярлаа, шокнд болсон. Яг одоо бол бид нарын аялал эхлэхэд нэг хоног болж байгаа. Тэгээ ямар ч гэсэн одоо бол аялал сайхан болоо явж байна. Таалагдчих юм байна. Аа баярлаа. Thank you. Thank you. Энэ асуудыг ямар ч таяа. Энд болохоор аюу яа. Манайх сарда нэг жилдээ зуны уралдаанд нэг 10 гаруй наадам хийдгээ. Тогтсон өдрүүдэд. Аа зөө зөө. Тий одоо 6 сарын 6, 7, 14 гэдэг ч юм уу 7 сарын тэдэн ч гэдэг юм уу те. 12 дуудагийн наадам. Жуулчд зориулсан одоо нэг бэсрэг наадам гэж байна шүү дээ. Аа. Тэрийг хийдгээ. Тэгээ ерөнхийдөө яг энэ наадам маа нэг овооны наадмаас нэг тутгааргүй бас хөөрхөн сайхан наадам болдог. Бас хөөрхөн үзүүлбэр үзүүлнэ. Энд ингээд шинэ морины хүмүүсийн хувцс муц бүх юм бэлэн байж идэг. Ирсэн морныхоо хүмүүсдэд яг л одоо уламжлалт үндэсний морины хүмүүс ямар хувцс муц чисэн те. Тэр хувцс нараа өмсүүлнэ. Болно. Оо. Яг ингэж л тавиул болно. А тийм бай. Их том цагаа үгэн болох юм байна даа. Тийм байна тий. Тэгээ одоо 14 энэ жил бол 16 7 удаагийн ч наадам бид нар хийж байна. Ингээд бол энэ одоо оролцож байгаа бүх хүмүүс одоо бүгчүүд чинь тодорхой хэмжээний одоо хөлстэй орлоготой энэ нутгийн уяачид дурлагийнхан бүгд ерөөсө. Ингээд энэ зорилго нь бол одоо ингээд жилд Монгол наадмын бос үедээ тий. Тэр манай одоо монголчуудын хамгийн том бас нэг брэнд ч тий тэр ч одоо юу гэх юм тий. Тэрийг бас нэг зуу сайхан гүйтд үзүүлчих юмсан тий. А тэр хүрээ дамжаад энэ нутгийн иргэд бүх одоо оролцож байгаа хүмүүс бас тодорхой хэмжээний бүгд хүмүүс орлоготой цалинтай ажилладаг юм байгаа. Жуулчд бас сэтгэл хангалуун дайжгүй байгаа. Ер нь бол ингээд тойрж яваад аяллалын төгсгөл ингээд дундуур ирсэн ч гэсэн ер нь ирээд хангалуун байна гэд манай харилцагч компаниудаас бас үнэлгээ гайх баг. За за за. Хотын бас зүгээр юм хотын дөрвөн хааны дунд байдаг залуугийн хувьд бас олон сайхан үдшээ буцлаа. Баярлаа. За. Монголын хааны үрийг олон жуулчдад ийг сэтгэл төрүүлээд тэр нотгорууд буцааж агаад үнэхэрийн талархууштай юм байна. За, та бүхэн ч гэсэн баярлалаа. Бидний үйл ажиллагааг бас ирж танилцаад ингэж байгаа бодолд их баяртай байна. Тэгээ ажилд чинь өндөр амжилт хүсье. Уран бүтээлийн өндөр амжилт хүсье. Маш хултгай. За, их баярлалаа. Одоогийн морд идэв би. За, одоо тэгээд мордчтэй. Мордчтэй одоо тий. Тэгээ ирсэн цачин буцдаг, орсон муу арилдаг. Тэлсэн юм дуустгаас хойш. Тий. Баярлалаа. Өөрийнхөө бодит зүйлийг, өөрийнхөө зураач хүний тэр фантазийг, Монгол ахыг бодит зүйл дээр зурж агаад нь. Тэгээд уран зургийг ингээ хараад хүмүүсээс таашаал авдаг шиг энд бас олон гадныхан монголчууд ирээд Монгол ахыгаа танилцаад тэр Монгол ахыг яг бодит зүйлээр зурж яваад тань талархал илэр хийлье. За маш их баярлалаа. Бодохгүй ирнэ. Маш их баярлалаа загварч ирнэ. За дахин олдсон ерөөл тавь. Ерөөл тавь орч болтугай. За. Тугаарыг тавьчихдаг юм уу? Манай хүсэг дивэд байгаа үстэ тий. Яаж дивэд байгаа? Янзан бүр дивэд байгаа. Одоо тэгээ одоо нэг дивж байгаа нь одоо шаалаад боо юм болно одоо. За та сайхан надараа. Надам дараа уулзцагай. За. Би юм уу та. За баярлалаа. Жуулчд манас хүлээж авах шиг байна. За. Гэлээ амжилт хүсье. За амжилт. Өөрчн ч гэсэн амжилт. Маш их баярлалаа. Монгол руу гсэн жуулчдын тоо хөлийн чимээ тасрахгүй байх болтугай. Монголоос очиж байгаа жуулчдын сэтгэл эрэг сайхан дүүрэн байх болтугай. Тэгэлгүй байна. Тэрний гавьяач нь гавьяатай нь танд бас бүр хүлээж авах шиг. За. Баяртай. За баяртай. За. Өнөөхөө энэгээр гарнаа.
Төв аймгийн Аргаланд сумын Ардулаан гэдэг энэ газрыг зорж ирсэн. Дэлхийн үндэс болон бүрээс Монгол ахуйтай танилцахаар олон олон жуулчид энэ дэлгэр сайхан зунаар Монголыг зорж байгаа. Олон олон жуулчдыг ирэхэд бид нэр Монгол ахуйгаа үзүүлэх, Монгол хүний зовсомтгай зан чанарыг харуулах, Монгол орноороо бахтах, тэдгээр жуулчдыг сэтгэл сайхан төрүүлэх, тэр жуулчдын бас хідэн доллүүрийн бас эндэ авж үлдэх энэ том бизнес монголчуудын бас нэгэн боломж бол энэ жуулчны салбар юм аа. Энэ жуулчны салбарт зураач, уран бүтээлч, бас бизнесмен инхээг энэ залуугийн Монгол Номат гэдэг газрыг зорж ирсэн. Жуулчны баазыг зорж ирсэн. Энэ зураач залуу 8 жилийн туршид энэ бизнесээ өсгөж өндөлөх гэж шантарч явсан үе байгаа ч дуртай зүйлээ хийж байгаа гэж хавтгаа дээр зурхаас илүүгээр Монгол ахыг Монголыг гэж зорж ирсэн жуулчдыг уран зураг үзэж таашаал ихээсээ илүүгээр яг Монгол ахыг бодис үйл дээр нь зурж аваа. Энэ залуугийн бизнес олон олон жуулчдад Монголын Монгол гэсэн эрг сэтгэлийг төрүүлж байгаа энэ залуугийн хөтөлбөр үнэхээр багтам сайхан юм аа. Зөвхөн энэ залууч биш. Чингис хаан олон улсын нис буудлууд дээр буу дөнгөж буугаад Монголыг зорж ирсэн энэ жуулчдын сэтгэлийг бас эрг сэтгэл төрүүлэх Монгол хүн бүрийн бас зочлонтой зан тойлоос чухлаа. Олноороо нийтээрээ энэ жуулчны салбраас олон олон үнцэнтэй зүйлийг бид нар авч үлдэх, олон олон бас дойлорыг бас авч үлдэх ийм боломж бидэнд байна. Онгоц сайхан байгальтай, зочлонтой зан чанартай Монгол сайхан ахуйтай энэ зүйлээрээ бид нар гайх болох ёстой.